соёлын байна ичгэлжсэн онгод 2008 микрофон шугад дотор бэксэн байна чигэлсэн зай дотор бэксэн байна чигэлсэн байна дэрэгэсэн их бата гүрбэ бори бата талт үзгэмдэр дэхад уушаа чигч дэ одоогүй хитэгсэн хувааж бэдэ ори гэдэг талт бата чин юм гэх Lachkin, Hersen zuldur und Jack in the Beanstalk tat am gesunden gets garbage. Hatten, hat das haben wir und der Berg doch hätten stecken ja nicht fahren ist. Hey hey, and it's a talamada. Hat den Konto someone did you need to talamada. Hey hey, some way in the rider. Hat den Tag auf Tachi Toshin Boki in the rider. Сонирхоод хөвсөд орсон, хүсэд болсон, бууж хөөргөх төсөд болсон, дэшигэ татдаг хүчгүй бүсэд орсон 2013-аас дэждэг өмнө бүгд хүмүүс чүтгдэхийн өмнө эсэс гаргахад бичиг мэддэгдэлийг үгэн өөрөөр rocket bag гэдэг нэрийг үгэн би микрофон авч чамаа мөнгө шагуулж өчтөр шиг санаа join боломж би метод бодлоо одоо гүтэ сүнсхийг үтгдэж шиг мараа join энд ажиглан досоо самаа багаас итгэж санаа хана join гэж би зүгээр дэргэж хараад тус замаа тайлгнаж 5 жилээр таман join Hey hey, and it's a talamada. Hat den Konto someone did you need to talamada. Hey hey, some way in the rider. Hat den Tag auf Tachi Toshin Boki in the rider. Ихлэд болсон энэ хэдэн жил намайг хин гэдгийг таниулж өгсөн энэ хэдэн жил Миний шин бүхний ихлэд болсон энэ хэдэн жил намайг хин гэдгийг таниулж өгсөн энэ хэдэн жил бид нар тартан замаар ахлагч ясан замдаа ялгаа хийж зогсоо хийсэн батлын цагтаа гайтад дундаа хартаа хийж ирсэн ирүүнөр бидийг нэрсэн ч бид хийдэг гэстэй хийсэн өрөөноос онцгорч үлдэн хийгээстэй хийсэн And it's a talamada. Hat den Konto someone did you need to talamada. Hey hey, some way in the rider. Hat den Tag auf Tachi Toshin Boki in the rider. Hey hey, and it's a talamada. Hat den Konto someone did you need to talamada. Hey hey, some way in the rider. Hat den Tag auf Tachi Toshin Boki in the rider. Хосууд хоорондоо яриа үнгүй. Би брэнд. Two teams who have battled through 6 games have come up 4, 3, 2, 2. Ороймонд хүргээ ирэх юмд үзэгчтэй амралтын өдөр ая тухтаа сайхан өнгөрөв. NBA Talking 15 дахь дугаар яг одоо та бүхэнд хүрэх гэж байна. Нэвтрүүлгийг үзэх гэж байгаа бол та бүхэн яг одоо Facebook дээр нэг ширхэг лайк, нэг ширхэг шеэр нэвчүүл бид бүхэн үнэхээр сэтгэл ханамжтай болно. Студид уламжлал ёсоор Бажи цагтаа ирсэнд баярлалаа. Эдрээ Батцаа маань үндсэн хөтлөгчөөр одоо ингээд ажиллаад эхэлж байгаа гэж хэлж болно. NBA Talking 4 дахь хөтлөгч болж байгаа гэж. Ер нь дөрөвдөг ч олон хөтлөгчтэй л байсан л да. Тэгээ одоо яг сууж байгаа дөрөвдөг нь болж байгаа. Бажи одоо ахыг болоод ирж байгаа. Заяа чи рүүки болоод эхэлж байгаа. Одоо Бажи жоохон загин заяа. Би ч үгүй Бажигнаас өмнө байсан шүү те. Тэгээ нөө ёс тайтыг яаж одоо тайт ч яг мэрэгчлэрийг ажиллаж байгаа. Би чи энэ бол аягүй соригчийн журмаар яваад байгаа шүү дээ. Чи тэгээд амар их судалтыг болсон юм шиг. Өнгөрсөн дугаар дээр чамаа хүмүүс судлаа намайг бити загнаад гэсэн. Би чамаа загнадаг байсан дээ чи. Хаяа загнаж. За плей-офф өгч байгаа одоо үндсэндээ багуудад нэг 10 хүрэхгүй тоглолт үлдсэн. Тэгэхээр энэ ямар цаг үе вэ гэхээр бид яг бүсийн өрсөлдөөний талаар ярих хэвээр цаг үе юм. Дорнод бүсээс бид нар яриагаа эхлэе гэж бодож байна. Плей-оффын байрлалын төлөөх өрсөлдөөн. За тэгээд цаашдаа ер нь ямар юм багуу дараагийн шатанд таарах уу гэдгээс бид яриагаа эхлэе гэж бодож байна тийм үү? За эхлээ бүгдээрээ Eastern Conference-оо ямарчсан яг өнөөдрийн байдлаар standings-ийг харчих гэж бодож байна. За тэгээ standings-ээр бид нар одоо өрсөлдөөнийг онцолж байгаа. Ерөнхийдөө хоёр багчаа байна л да өрсөлдөөн. Дэлхийн дөрвөн байрын төлөөх өрсөлдөөний одоо дээр байгаа тэр зингэрсэн дөрвөн багийн хооронд. Тасарсан. За доор байгаа 5-аас 11 байрны хооронд тоглол. Энэ бол яаж чөрлөж болно? Одоо нэг шардад хооронд 11 тавьж байгаа бол дээш нөгөө 5 дугаар байрлаж орж болно. Ер нь бол онлын өвч үү? Онлын өвч шүү дээ тийм. Эндээс одоо яг арднаа бол тэр A чигтэр болохоор одоо талбайд их тоглолт байгаа. A гэдэг нь away буюу одоо эсрэг багийн талбайд их тоглолт байгаа. За энэ нэг зүйл анзаарч байгаа бол Washington Wizards-ыг хардаа талбайд 2 тоглолт,
Эсрэгогийн талбайд 7 тоглолтыг хийнэ. Хэцүү харагдаж байгаа биз? Тэр хэцүү тийм. За Бостны хувьд бол харин ч одоо гэлэглэнийг үүсэх боломжтой харагдаж байна. Яг талбайд одоо 6 тоглолтыг хийнэ. За тэгээд энэ ингээд явна. эхний дөрөв бол ингээд ерөнхийдөө нэг тийм шийдэл яг зүгээр Boston Cavaliers хоёрын сүүлийн тоглолтуудаас их зүйл шалтгаалах бүсийн тэргүүлж чинь. Гэхдээ хамгийн гол нь энэ бүс төр юу байгаа вэ гэхээр 5-аас 11 дэх байрах яг энэ улаанаар тэмдэглэсэн багуудын оронд яг хэн плей-оффд орволтой юм бэ гэж. Энэ л хамгийн чухал одоо ярилцах ёстой сэдвүүдийн нэг байх л та. Тэгээ мэдээж хэрэг за ихтэй эхнээс ирээвээ. Эхнээд бид нар ямар ч эхнийхээ дөрөвдөө ямар ч онцлоод явъя гэж бодож байна. За ялангуяа Cleveland Cavaliers одоо сүүлийн тоглолтонд бас хит дараалал өгчлөө их асуудалтай байгаад байгаа шүү дээ. Тэгээд өнөө өглөө чи бас Cleveland тоглолтыг тайлбарласан шүү дээ. Ер нь 1-1 гэж явуулсан. Нэг хожол яваад байгаа шүү дээ. Тий, тэгээд бид нар тоглолтыг үзээгүй л дээ. Өнөөдөр яаж яваад хожигдсан юм ямар ч бүгдээ Cleveland рүү их л орох удаа. Cleveland дээрээс хамгаалт байхгүй. Хамгаалт байхгүй. Дахиад хамгаалт байхгүй. Larry Sanders-ыг яах гэж энэ баг авсныг ерөөсөй ойлгоо. Одоо хүртэл баг ашиглахгүй шүү дээ. Тэгээд юу гэхээр яг хөө зүгээр Cleveland-ийн LeBron тэгээд шидэгчнэр гэсэн систем хэрэгжиж байгаа боловч буцаагаад яг өнөөдрийн тоглолтоор жишээ авлаа гэхэд John Wall, Bradley Beal хоёрыг үнэндээ зогсоож чадаагүй. Дээрэс нь энэ багт нэг тийм хогонд явдаг хүн байхгүй болчих. Дандаа одоо супер одоодын чуулга болчихлоо шүү дээ. Багийн лидерүүд байсан, багийн од байсан, бүх хотын тоглолтод оролцож байсан. Нэг тийм хүмүүс нэг дор цуглаад ирэхээр энэ чинь сакс момыг тоглосон арга барил ногдөө шүү дээ. Жишээ нь одоо юу гэдэг хар ажилд явдаг хүн хинж байхгүй болсон байна. За ер нь Cleveland-ийг хэр үзв? Өнөөдөр яг энэ тайлбарт үзээ суулаа л да. Яг ялтын хэлдэг үнэн байсан. Одоо шийдэл өврөө 4-4 дөрөж тоглолтыг үзсэн шүү дээ. Одоо хамаг хар ажлыгээс довтлооны самбар аваад тэр доороос нэмэл хамаг ажлыгсэн. Тэнээр одоо бөмбөн дээр явдаг хүн халга бүгдээрээ хараа зогс, LeBron хараа зогсчин дээр бүгд хараа зогсчин. Ерөөсөө тийм юм харж. Одоо бөмбөг тасал дээр Otto Porter өврөө хоёр яг л одоо хамгийн гол ажил хийгээл. Ерөнхийдөө би тэр хоёрыг тавьчих гэж харсан. Тэгээд дээрэс нь Bradley Beal бол John Wall хоёрыг бол ерөөсөө хамгаалж үнэхээр чадахгүйсэн. Тэр хоёр тасарч. Тийм кроссовер хийгээл ороод ирэн тэгэл ерөөсөө хамгаалт байхгүй. Нэг бол алдаа, нэг одоо Jordan юм уу LeBron юм уу, тэгээд Kobe юм уу. Тэгэл нэг бол алдаа, нэг бол оноо. Тэгж явчихсан. Тэгээд 5-аас 10 оны хооронд явсаар болдог тусчих тоглолт ерөөсөө. Дөрөв Williams-ийг яах гэж авсан юм? тэр ялтай юм шиг. Мен би нэг гайхаад уул нөгөө плей-оффодод өгцсөн байгаа. 10 тоглолт төрөхгүй байх үед баг бол уул ингээд бүр нөгөө нэгтчаад бүр уюундаа урсгалдаа орчдөг шүү дээ. Одоо плей-офф гэж байгаа. Аль хэдийн энэ баг бол ингээд яг өмнөх Cleveland-ийн удирдлуудыг харахад бол ийм байгаагүй. Энэ түрүүчийн өмнөх хоёр төлөвлөлт ийм байгаагүй Cleveland. Одоо ерөөсөө ийм хугацаанд байхад өнөөдөр ягаад гэвэл одоо Wizards-д тоглоход эхний хагас 71 он алдсан байгаа шүү дээ. Эхний хагаст шүү дээ. 71 он алдна гэдэг нь нөгөө л ганцхан хамгаалт. Сул ерөөсөө хамгийн гол юм ерөөсөө хамгаалт. Тэгээ энэ баг одоо 10 тоглолт дутуу байхад ягаад яг нэг баг болж яг энэ бүх юм аа ингээд нөгөө ороагүй байна гэдэг нь бидний нөгөө плей-офф дотоо энэ баг юу яах гээд байна тий. Чи их баяртай байгаа шүү дээ. Би нөгөө бид нар ч нөгөө Cleveland-ыг аврагын талаа авраг өгөхгүй гэсэн чи зүйлүүд их баяртай байгаа тий. Ийм баг авраг авах юм бол байн нэг асуултаа тавь. Багч учраа олцсон байх хэвээр ягаа авахгүй бол тэр л хамгийн том асуудал байгаа шүү байна. Тэгэхээр бол плей-оффын эхний шат бол ойлгомжтой Cleveland-аас асуудал гараад ирчихсэн. За ингээ одоо тэр ойлгомжтой. Cleveland бид нар аврагын төлөө харах баг гэж харъя. Плей-офф эхлэхэд 10 тоглолт үлдчихэж. Гэтэл Cleveland сүүлийн сар он гарснаас хойш Cleveland маш муу шүү дээ. Одоо яах ёстой вэ? Шинэ тоглож авах ямар ч боломж байхгүй. Энэ одоо юу гэдгийг яг энэ байгаагаар одоо яах ёстой вэ? Ер нь бол би Cleveland-ийг муу байгаад тасалжуулагчтай шууд холбож тайлбарлаа л да. Тайрн лөөтэй тий. Өнөө өглөө бол баг лүү асуудалтай байсан юм шүү. Тий. Ер нь одоо ингээд байн шүүмжлээ. Ер нь ингээд тасалжуулагч хүмүүс чинь удаан хугацааны амжилт өгөх болохоос 1-2 тоглолтын дээр хинч сайн тасалжуулж чаддсан шүү дээ. Тийм үстэй. Гэтэл тасалжуулагч гэдэг үний хамгийн чухал юм ч ерөөсөө тэр удаан хугацааны доктортой амжилт. Улам ингээд өсөлт гарах. Бага улам нэвтрүүлэх талаар нь л ерөөсөө тийм хийж чадахгүй байна. Би бол яг тэр байдлаар нь тайлбарлаад илүү гонцтой болов уу гэж боддог. Багт бол нөгөө потенциал гэдэг чинь байгаа. Бүх юм байгаа. Одоо тэр чинь нөгөө нэг удирдаад ингээд зангидаад явах хүн л би бол бүр өөрөөр харчих шүү дээ Cleveland-ийг. Яаж? Гэхдээ бусаараа юу гэдэг хоёрлоо унаад плей-оффт хамаагүй хоёроор гараг. Өөрсөн дээрээсээ тэр анхаарлыг жоохон холдуулаг, хожигддог хамгаалга. Эдгээр чинь хамгийн гол нь плей-офф шүү дээ. Эхний шатанда асуудал гарч чинь, хоёрдугаар шатанд их гурал аваа явчихна. Бүсийн финалд их гурал аваа явчихна. Финал дээр их гурал аваа явчихна. Айгуу тийм хялбарын том юм шүү дээ. Cleveland-ийн агсан үе бол өчөөцөг угаж төгөөөр яриадах юм бол яг үндэ утгагүй. Зүгээр Андрю Богут үнэд бол үнэхээр хэрэгтэй байсан. Тэр бол яхаарахгүй. Ялангуяа одоо тэр Эсрэгогийн тэр бутаалбан хамгаалтыг бол Богутаас илүү хамгаалж чадсан байхгүй болсон шүү дээ. Тэгэхээр одоо ерөөсөө их гурал хийдгийг хамгийн гол нөгөө өнгөрсөн жил чинь нөгөө Jason Thompson X Factor болж самбарыг өстөнөг азгаалсан шүү дээ. Тэр нэг итгэлийг эргэлж олж болох хэрэгтэй тэр залуу. Тэр ямар судал баг. Тэгээ шидэгч корор байна.
Годмын зур харж хитрхи их олон шидэгч нар цуглаж. Юу ч нэг хэмжээ нь алдагдахаараа нэг жоохон тэнцвэр алдахаар Харин алдагдах гад байна л да. алдчихад тань л да. Ийм харагдаад. Байх систем чинь өдөө шидэгч нь энэ тал руу ингээ хүндэрчээд байгаа юм. Энэ талд нь хамгаалагч нар багтчихад байгаа юм. Тэгэхээр одоо ингэж явах гэдэг шүү дээ. Зам дээр ийм машин явахаар ч одоо яаж хурд авах вэ те. Тэгэхээр асуудал яг тэрэн дээр л байгаад байгаа юм болоо гэж бодож байна. За Boston Celtics Washington Wizards багийн тухайд энэ хоёр багийн тухайд юу вэ гэхээр сая хүснэгдээс л харагдлаа л да. Washington зүгээр Boston Celtics-ийг гүйцэх боломж байгаа юу байгаа. Гэхдээ зөв айлын талбай дээр эсрэгээр олон тоглох учраас хэцүү юм байна. Boston харин Cleveland-ийг гүйцэх боломж тэр чинээр их байна шүү дээ. Гэртээ хамаг тоглолт хийх. Бараг 50-аас илүү байгаа шүү. Дээрээс нь энэ хоёр хоорондоо нэг таарна. Бид нар удахгүй үсгдэг бас харна шүү. Тэр тоглолт юу нь бол энэ юу гэдэг нь байрлалын хувь заяг шийдгээд нэлээд том нөлөө болох байх. Одоо яг өнөөдрийн байдлаар ерөөсөө нэгэн хожигдлын зөртэй байгаа үстэй. Хожид нь бол тэнцүү. Тэгэхээр Бостон одоо Cleveland-ийн дараагийн тоглолт дээр хожигдчих юм бол дээр нь бичигдэх боломжтой байна гэсэн үг л дээ. Одоо үлдсэн учраануудыг хоорондын хожигдлын тоогоор болохоор. Ийм байдлаар бол Бостон бол одоо яг л Вашингтон шиг хамгаалц цайтай баг шүү дээ. Хогон цай авдаг хүмүүс. Тэр бол одоо Бостон хожихгүй газаргүй л дээ. Бостон дээр би зүгээр нэг л зүйлийг онцолж байгаа нь Isaiah Thomas дээр бол одоо плей-офф дээр ирэх хамгаалт бол тийс өөр болно. Хин шатнаас эхлээл тэр хүн тэгж хамаагүй 6-оор нь одоо актрийн оноо өгүүлээд байхгүй л байна. 4-р үед 15. 4-р үед нь 10-аас дээш оноо өгүүлэхгүй л байна. Тэгсэн тохиолдолд хин оноо авах вэ гэдэг асуудал гарч ирнэ ерөөсөө. Яг одоог болтол ерөнхийдөө нэг Jay Crowder, Al Horford дээр ээлжлээд оноо авалтуудыг 4-р үед хийгээл байгаа л да. Isaiah Thomas-ийн эзгүүд. Тэр үед ч одоо 4-р ихний нэг 2-3 минут чинь өсөлгөний холбогч тоглож байгаа шүү дээ. Isaiah Thomas бол 4-р бүтэн тоглодог шүү дээ. Тэр үед одоо Rozier, Jaylen Brown, Smart эднэрийн тоглолтоос хэлцүүл хамаарна да. Тэгэхээр Isaiah Thomas тэр их ачааллыг нөгөө хэд нь яаж хуваалцах вэ гэдгээс Boston Celtics-ийн одоо энэ плей-оффын амжилт дээрээс нь үлдэх. Араа нөгөө наадхан дээр чинь лидер юу хариулт гараад ирчихэж байгаа байхгүй. Boston Celtics бааж 2 дугаарыг өмнөхдөр Вашингтоноос илүү Boston Celtics-д итгэл төрөөд байна. Вашингтонд нэг л итгэж өгөхгүй байна гэд яг өнөөдрийн тоглолтыг хэрвээ ч үзсэн бол яг өнөөдрийн тоглолт хариултыг өгсөн байхгүй. Boston Celtics өрсөлдөгч бишээ. Харин Cleveland-а та нарын өрсөлдөгч нь Wizards байх юм аа. Wizards байхдаа бүр аюултай байх юм байна. Одоо жишээ нь 4-р үед дээр Isaiah Thomas дээр давхар хамгаалтыг ямар нэгэн хөлбөр шилжих юм бол Celtics-ийн тоглолт тэр жигтэй нураахгүй. Wizards бол ондоо. John Wall-ыг авлаа гэхэд Bradley Beal байна. Bradley Beal-ийг авлаа гэхэд буцаа John Wall. Яг энэ дээр одоо юу гэдэг нь Bogdanovic ороод ирнэ. Otto Porter ороод ирнэ. Өнөөдөр чи Bogdanovic тоглоогүй байна. Өнөөдөр Bogdanovic өнөөдрийн тоглолтыг үзээд яг тэгж бодсон. Ерөөсө Boston бол гол өрсөлдөгч юм байна. Ер нь Washington Wizards л одоо Cleveland. Би баг нэгээр би бол ингэж хараад байгаа. Энэ хоёр бүсийн өрсөлдөөн Cavaliers Wizards хооронд Wizards-ийн хооронд бол уучлаарай Торонто, уучлаарай Boston Celtics нэрээ ихний шатад чүүчээд аваа шүү. Миний бодол бүр их зөөрчлөгдсөн. Би Wizards-ийн тоглолтыг ингээ хараа сүйдүүд ингээ бидний ярихаар бэлдэж явах явцтай хүртэл маш их судалсан харсан. Тэгээд ямар гоё юм бэ? Үнэхээр гоё. Үнэхээр таалагдчих. Нөгөө баланс тэнцэн дээр чинь хин оноо авах уу, хин хогонд явах уу, хин самарт явах бүх юм тодорхой. Тэгэхээр ч одоо нөгөө тактикийн нөгөө дасгалжуулагч нар одоо тэрийг шийдэн штэ. За нэгдүгээр шатбол угаасаа бүгд тодорхой. Эхний дөрөв угаасаа тасарсан байгаа штэ. Дараагийн дөрөвс. Тэгэхээр одоо Тайрон бол ч юм уу тэр бол одоо гарахтаа за нэгээр гарах нь угаас тодорхой. Хилтийн багийг ямар нэгэн байдлаар очиж чинь энэ дэвтэн баг. Хоёрд Cleveland чинь Boston-д тарахыг хүсэх үү? Эсвэл Wizards-д тарахыг хүсэх үү? Тэр ийм нас шалтгаан. Наатнаас ч өмнө юу яригдах гээд байгаа вэ гэхээр Washington Wizards ч одоо 3 дугаар байраа 4 дугаар өрөндөө Торонтод алдчихсан магадгүй байна шүү дээ. Саяны одоо юу хараад алдаж магадгүй. Тэгсэн тохиолдолд Washington-ийг авчих магадгүй. Хэрвээ Washington 4-оор гарах юм бол Cleveland 2 дугаар шатанд харах гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр чи Boston ч Cleveland ч аль аль нь одоо юу яг нөгөө талаар Cleveland дунаад Boston нэгээр арчим бол Washington Cleveland хоёр чинь 2 дугаар шатнаар хооронд хатаад арчин. Өнөөдөр зүгээр өөрсдийнх нь плей-оффын 16 өгч чадахгүй байх тийм үү? Зүгээр хэрвээ үзүүлж чадхаар байсан бол би юу гэхээр Boston Celtics би нэгээр гаргасан. Cleveland-ийг 2-оор Washington-ыг 3-аар. Би бас ингэж байна. Бид нар плей-оффын сонголтуудаа өөрсдөө Facebook дээр тавина. За Facebook дээр. Их сонирхолтой сонголтууд байлээ. Зүгээр Торонтогийн үед бид нар ямар боломж авах вэ? Торонтоор Kyle Lowry дээр мэдээ байгаа юм гээд. Зүгээр юу хугацаа одоор л өгөөгүй. Улирлаас өмнө эргэж ирсэн таамгийн сэтгүүлч гаргаа явж байгаа. Тэгэл ижлэг мэдээ байхгүй. Ямар мэдээ байхгүй. Би билет ороогүй байгаа. Ямар ч контакт. Ер нь ингээд бол Дурантай ойролцоо. Дурант энэ бол сүүлийн 2-3 тоглолтод л оролцоо. Тэгээд тэгэхээр худлаа л та Торонто. Өнөөдөр Лауриг яг Далласыг хоцсон. За тэр тоглолтыг харж байхад бол яг өндөө бол Далласаа та нар манайхыг хожооч гэдэг тоглолтыг хийж байгаа байхгүй айгу муу тоглолтыг хийж байгаа. Гэтэл нөгөө хэд нөгөө бид нар хожихгүй та нар хожиж гэдэг. Тийм сонд тоглолт өнөөдөр энэ тоглолт. Тэр угаасаа Далласын тоглолт өнөөдөр тоглолт үсэх юм лээ.
Тэгэхээр одоо би одоо юу гэдэг нь Торонтог яг юу гэдэг нь лаврыг эртэл бол энэ баг бол үнээр хэцүү. Зүгээр 4-р байраасаа доошоо унахуугүй юу гэдэг бол магадлал бий шүү. Бага маш бага шүү дээ. Баг ихтэй бага л та. Өмнө авсан байх хожлоо дараал явж байна да Торонто. Яг арайх нь хэдэн баг ерөөсөө дээш чихгүй байх та. Хоорондоо алцаад. Эхний хагас хийсэн сайн тоглолтойгоо ачаар одоо бүх хотын тоглолтоос өмнөсөн шүү дээ. Тэгэл Одоо ерөөсөө л яг энэ шүү дээ. Лаври байхгүй ерөөсөө 4-4-ийн бүх товтлогоо Дэрос нар явна. Тэгээ Дэрос нь сайн шүдэл очно муу шүдэл алдчихна. Өнөөдөр тоглолтноор Ибака эхний үед 10 авч байгаа юм л та. Тэгээ сүүлийн 3 үе байхгүй болчих. 2 хон авч байгаа. Ибака ч юм тим төрлийн тоглогч л та тий. Тэгээ хамгаалт авахгүй. Валентинос бол 2 дугаараас харагдах бүр байсан одоо. Бүр энэ нөхрийг одоо бол ерөөсөө эхний үед харж л авна да. Литвийн фэн байсан бол хэрвээ те. Литв хүн байсан бол одоо Валентинос эхний үе үзэл зурагт амтрах байх. Сүүлийн яг үзээч. Тэр аргагүй нөө Ибакаг байлгах үүднээс Ибакаг одоо чөлөөтэйгэнтэд алдчихгүй үүднээс 30 минут тоглоод сэтгэл ханамжтай байх хэрэгтэй шүү дээ. Тэхийн тулд одоо гэрээтэйгөө Валентиносыг л зориулчих. Нөгөөтэйгөө нөгөө жижиг саксфон өмгч юм Ибака Валентиносгийн хоёр тоглож зэрэг байх боломжтой учраас тэгээд одоо өнгөрсөн. Валентинос ирээд угаасаа хайрын залуудаг. Яг угаасаа тоглолтыг сайн эхлүүлдэг, төгсгөл муу хийдэг тоглолт ч гэдэг Валентинос эзнээс тийм байсан. Ибака ирэхээс өмнө ч гэсэн Валентинос Ногоро, Бебе Ногоро одоо байр сууриад явж илаа шүү дээ. Тийм учраас Валентиносын минутанд бол нэг санаа зовж байгаа. Одоо бүгдээрээс саяны 4-4 үлдсэн тоглолтыг харж идэх хөө. Эндээрээс их гоё зураг л харна. За энэ дээр би өнгөөр тэмдэглэсэн байгаа. Ногоон өнгө нь болохоор одоо плей-оффын багуудтай тоглоно гэсэн үг шүү. Улаан нь болохоор одоо энэ дөрөв хоорондоо гэсэн үг. За ингээ харахад Кливленд амар гоц. 6 плей-оффын баг дээрээс нь Бостон хоорондоо тоглоно. Бостны талбай дээр очино. За 10 тоглолтоос 6 тоглолт нь одоо нөгөө 50% дээж амжилт үзүүлсэн. 5 тоглолтын талбайд нэгдсэн. За Бостны хувьд бол бас эвгүй. Тийм амархан бас биш. Хэдийгээр талбайд хийж байгаа ч гэсэн. Яг л Милвоки, Майами гэдэг одоо нөгөө плей-оффын бас байранд үзэж байгаа жигэн одоо өөрсдөө бүх юмаа гаргах багууд бас байгаа. Wizards болохоор ч юм Вашингтон бол хоорондоо бол байхгүй. Гэхдээ аялын тоглолт учраас бас эвгүй. Гэхдээ улаан гэдэг нь яг та нөгөө энэ нөгөө гуравтайгаа үзэхгүй гэсэн үг гэдэг болно. Яг тэр юу ярьж байгаа тэр Lakers-ийг талбай дээр унж өгөө зөө. Lakers талбай дээр унж дээшээ гаргаж зөө тэрийг зөө. За тэгээд Торонто Raptors одоо Вашингтоныг үзэх боломж байгаа байхгүй юу? Ягаад гэвэл Орландо, Шарлотт, Филадельфия, Детройт, Нью-Йорк гэдэг одоо нэлээд муу юм. Сул баг гэдэг шүү дээ. Тэгэхээр Торонто харин Вашингтоныг үзээд 3 руу орох магадлал маш өндөртэй. Вашингтон аялын тоглолтоос сайн тоглож чадахгүй бол доош 4 рүү орох магадлал их өндөр болсон байна. Энэ дөрвийн байралч одоо их хэвгүй л болцсон л байна. Энэ бол өдрөөс өдөр солиодол явна. Кидэлтэн бүр 3 лууч байж магадгүй болчиход байгаа байхгүй. Эндээс бол өнөөдөр өшөө тоглож бас магадгүй бас байгаа шүү дээ. Тэр харин Сан-Антонио, Чикаго, Индиана, Бостон эвгүй шүү дээ. Хэцүү учраас Атланта, Майами, Торонто. Одоо Орландо ч энэ дээр эвгүй өрсөлдөж болно. Одоо яг тэгэхээр Индиана, Атланта хоёр бол яг цэвэр нөгөө өөрийнхөө нөгөө юуны төлөө үзэж байгаа хоёр баг шүү дээ. Плей-офф Хэрвээ хараа яг өнөөдрийг шиг яг өглөөнийх шиг яг өнөөдрийн шиг Cleveland Cavaliers тоглох юм бол тэдний Philadelphia ч өрсөлдөгч байна. Ийм хамгаалттай сагсан хүмүүс бол LeBron Hammer хачаал авна плей-оффт. Өнөөдөр минут тоглож иж эхний дөрвөн баг бол яг арай гайгүй тоглолт хийх байх угаасаа. Сүүлийн нөгөө нэг плей-оффт орохын төлөө плей-оффт орно гэдэг нь өөрөө зарим багт ямар тоглоом вэ? Тэгээд дээрэс нь нөгөө нэг яриад байгаа шүүмжлээд байгаа нөгөө амралт. Энэ дэр заавал орж ирэх хэрэгтэй. Хаана оруулах вэ? Харин лугийн хувьд одоо байдал маш хэцүү болчихж байгаа. Тэгээд амралт орох зай байхгүй. Гэхдээ амрах ёстой шүү дээ тэгтэл. Одоо амрахгүй. Одоо амрахгүй орох юм бол энэ удирдлагын тоглолтууд ингээ шүүмжлэлт агуулсан байж амраасан амралт ямар ч хэрэггүй байхгүй. Одоо яг плей-оффс яг энэ хавар болж байгаа. Тэгээд нэг хоногийн амралт бол тэр чигээр ирчимч аминд юм байхгүй. Уг нь бол тэр Cleveland ч өнгөрсөн жил сүүлийн хэдэн өдрөл бол тасраа сүүлийн хэдэн тоглолт амраачдаг гэсэн шүү дээ. Тэгээд LeBron ч плей-офф бүр цоо шин юм болж орж ирэл тий. Ирч хүчтэй ингэж орж идэгсэн. Энэ жил одоо тийм зүйл. Энд ч одоо би махад ядартай сад нөө стресс биш шүү дээ. Өнөөдөр бол амар стресс чил шүү дээ. Нөгөөд нь хамгаалж чадахгүй. Өмнөх тоглолтноор басны 2-3 бас битсэн. LeBron. Өглөөний тоглолтноор оролцоогүй гүн ирэлцээдээ байж байгаа. Эцсийн мөч хийгдсэн. Тэгээд дээрэс нь юуны бүлдэгдүүлсэн те бас тоглолтын үеэр. Тэгээд ингээд жоох хөвцүүлсэн. Тэгээд стресс яа харахгүй байгаа. Стресс ч одоо амралтын хамгийн гол одоо амралтчууд хамгийн гол эмэн шүү дээ тий. Хүмүүс одоо юу чи биеийн л хараад байдаг тий. Одоо стресс нөгөө плей-офф ч сэтгэл зүйн тулаан. Тэгээд стресстэй юм бол плей-оффт орох юм бол ямар юмныхаа одоо тулааныг үзүүлж чадах вэ? Тэгээд байх. Нөгөө бодлоо зөгцөлж чадахгүй нэг баахан юм самуурсан юмнууд явж байгаа гэсэн үг л дээ. Тэр их дөнгөр гоё болж байна. Ойр бид нар Eastern Conference-ийн дээгүүр ийм өрслөнийг хараагүй. Сүүлийн жилийн үдий нөгөө юуны их гурал тасраад, Miami-гийн их гурал тасраад сүүл Cleveland тасраад яваад байдаг. Одоо тийм байх. Сүүлийн нэг 4-5 жил энэ дорнод бүст юу хараадсан бэ гэхэл Cleveland
Майами, Индиана гэдэг хоёр багийг л харчихсан. Үндсэндээ бус нь бол харагдаагүй. За өнгөрсөн жилээс энэ Торонто, Моронто гэдэг дэше гарчсан болохоос дандаа плей-офф яг энэ мөчөд бид өрөндийн өрсөлдөөний талаар, өрөндийн баяруудын багийн талаар зөвхөн ярьж идэг байлаа. Тэгвэл энэ жил өрөнд Торонто хоёрын байр суурь солигдоод өрсөлдөөн илүү дорндод илүү хоорондоо сонирхолтой. За сагсан мөнгөний чанарын хувьд аль нь илүү вэ гэдэг дээр бол ярих юм. Шаардлага бол алга тийм ээ. За өрсөлдөө хаана өрнөж байгаа гэхээр 4-өөс доошоо 11 дугаар хүртэл. 11 дугаар хүртэл хэдэн баг өрсөлдөж байна гэхээр 7 баг. Энэ бол амар юм болж байгаа. Одоо удахгүй бид нар юу харуулъя. Ямар ч биш эхний ярилцах баг шүү яриа явчих гэж байна. Ямар ч одоо стандингсийн байдлаар яг одоогийн өнөөдрийн байдлаар Атланта огсон шүү дээ. Тэгээд Атланта одоо гэдэг 5 дугаар байр хадгалах уугүй юу гэдэг дээр ямар ч ихлэ яриа явчих. Тэгээд Атлантагийн хувьд бол зүгээр ямар асуудал гарч байгаа бол Пол Милсапын бэрхлэх гэмтэл сүүлийн үед бол ингээд баг 4 тоглолтоор л унжчихсан Пол Милсап. За тэгээд яг нь Дуайт Ховард бол энэ үлрэл бэртээс хол явж чадчихээн. Тэгэхдээ тоглолтыг дуусгах мөчд бол Дуайт бол сэлгэн сууж байгаа мөч их ойроор харагдаж байлээ. Одоо чинь өнөөдөр бид нар хоорондоо ярилцсан шүү дээ. Атлантаг юу хэдээр гарна гэж бид нар одоо хүн одоо зөв шинэ багтаа зөв ярил л да. Би бол 5 гэж бодож байна. Яг 5-аар. Атланта доошоо унах. Унах. Одоо тийм ч 5-аар доошоо бүр Милоког ардч орж байгаа. Тий, би бол одоо 6 руу юм уу 7 руу. Би 7 руу гэж тоглоомтой гаргасан шүү дээ. Би бас 7 руу тэгэхээр орон гарна. Би 7 руу гэж байна. Яг тэгэхээр яг зүгээр гарах нь гарах ч гэсэн зүгээр яг юуны хувьд аягүй жоохон. Тэгэд яг ихтэй бис нэг зүйл иргээс харахад Атланта чинь энэ үлрэлээ хайжсэн баг шүү дээ. Ууг. Хамаг солилцоо игээд хамаг хүмүүсээ явуулаад Пол Милсапо явуулан гарч ирсэн баг харин ийм дээгүүр явж байгаа бол бас л гайхалтай нөгөө тооцоолог амжилтуудыг үзүүлж байгаа баг л да. Би энэ багийн одоо хинт найж шиг яг сүүлийн 10 тоглолтод би тасалжуулагч нь найж байгаа. Тасалжуулагч үнэхээр яг айгуу юус тасалжуулагч. Энэ багийг бол ямар ч гэсэн нэг эхний за би бол ихтэй 7-оор гэж ер нь аюу гаргасан. Хардвей болон энэ шүүрүүд залуучууд энэ жил аюу том нээлт болчлаа л да. Шүүрүүд бол энэ баг ирээд болчихсон. Хардвей ч гэсэн одоо багаа олчлоо. Гэтэ Хардвейг бас солих гэж үзсэн Атланта гэсэн юм. Тэгээд Хардвей ерөөсө баг дээр тогтохгүй юм. Тэгээд явандаа харъя. Илесауд би их найдаж байгаа. Яг үнэ. Одоо энэ баг X factor болцсон байл Илесау. Хамгаалт тоглолтод хоёулын дээр нь одоо ганц жиг тоглож байгаа юм лээ. Гэтэ яг одоо Филадельфи тоглож байгаа шиг тоглолт нь болохгүй л байлаа Илесау гарахад бол. Филадельфид бас нэг амар байсан шүү дээ. Одоо сэлгээс гараад байгаа учраас. Яг одоо Милсапыг сая эзгүй тохиолдолд бас хэдэн доор гараад гарсан. Гэтэ баг оочлуулж чадсан. Атланта гэдэг нь багууд төр нэг юм яриад байгаа юм шаардлага байхгүй. Тэгээд тэгвэл бичигдсэн тохиолно. Тэгээд дараагт нь байна. Милоки шүү. Милоки харин ярих зүйл байна. За тэгвэл Милокер орцоо өгдөө. Атланта дээр нэг юм ярихгүй гэдэг. Цохол нь дууссан гэж байна. Тийм ингэсэн юм чинь. Тэгвэл Милоки дээр юу гэхээр ирээдүй залуу баг та тэгээд плей-офф бас юуж гарч болзошгүй. Зүгээр гэвэл Милоки дээр байгаа нь л хар тол болохоос Милоки плей-оффд энэ үлрэл орох багуудын нэгт зүйсээр тоосч ийсэн. Тэгээд тэрийгэж батлаад ерөөхдөө бол орж ирэх. Дээшээч бүр явах боломж бол байгаа. 5-аар гараад эхний шатанд эхний дөрвөөс арай зөөлхөн өрсөлдөгжүүлэх Торонтод байгаа. Торонтод таарчих юм бол яг үнэндээ Янис Антетокумбог зогсоох хамгаалагч Торонтод хэцүү шүү. Пижи Такер, Демарк Харрел хоёр байрал дээр намд нь хамаагүй намд. Тэгээд Янис ч ингээд тоглолтыг аваад орохоор яг Торонтогийн гол давуу тал нь юу юм бэ гэхээр довтлоонд л үүдэж шүү. Тэрнээс хамгаалалт бол нэг тийм сайн баг биш шүү. Тэгэл Ибакыг авсан шүү дээ. Тэгэхээр Янис шиг тийм тоглогчийг зогсоох магадлал бол бага. Тэгэхээр юуны хувьд бол Милокиг бүр дээшээ байр хахад 5-аар гарах юм бол тэд 2 дугаар шатыг үзэх боломж хайгүй гэсэн гэж харж байна. Тэгээд 2 м 11-тэй тий бас л Монрото өндөр найдлаа шүү дээ. Гэсэн мөртлөө ийм хурдтай. Милоки Паксыг чинь би л өнөөдөр бид нар хооронд ярьцаа би 5-аар гарна гэж. Би бас ер нь 5-аар л гэж бодоод байгаа л да. Милоки 5 болох гэж байна. Тэгээд зүгээр бас нэг зүйл юу гэхээр тэнд жигд биш. Орон гарan бас. Тэр нь л гол асуудал. Тэрнээс бол зүгээр потенциалын хувьд бол яг тэр одоо юу гэдэг орон гарan байдлаа засчих юм бол цааш тэр Торонтогоос илүү ойрын жилүүд. Сүүлийн үндэгтээ 4-5 тоглолтноор орон гарan тоглолтныг багассан харагдчихлаа шүү. Илүү зохион байгуулалт. Одоо шийдвэл хинээр довтлох явах, одоо шууд Брогтон явах уу, Монро явах уу те. Пик н рол явах уу, тэр мөрөнд бүр тодорхой. Тэр сүүлийн тоглолтноор 2 пик н рол яваад дуусгасан шүү тоглолтыг. Антетекумбо оролцоогүй. Тэр яг бас тоглогчдын бас энэ тоглолтын 4-4 үзүүлэлт нөлөө бас нэлээд эксетер болоо шаа. Энэ дээр нэг зүйл байгаа байхгүй. Суперод багийн суперодууд яадаг хөр тоглолтыг төгсгдөг байхгүй. Антетекумбогийн тоглолтыг төгсгөх чадвар бүрэн сууршааг байгаа байхгүй. Яг шийдвэрлэх мөчөд нөгөө нэг нурууныхаа давуу талыг ашиглаж орж чаддгүй. Эсвэл шийдвэрлэх мөчөд дандаа шийдэд алддаг ч гэдэг юм уу. Тиймэрхүү тоглолтыг хэд үлрэлийн тоглолтоос тэгээд яг тухай тайлбарлагч юу гэж хэлжсэн бэхээр Антетекумбо шийдвэрлэхэд бага урагш гаргаж чадсангүй гэж ярьжсэн байхгүй. Энэ юу гэхээр шийдэл байхгүй. Тэгээд шийдэл байхгүй учраас яг шийдвэрлэх мөчөд орох гээд байдаг. Орох гээд байгаа нөхцөлд ингээд давхар хамгаалж хахад ирчихээр дамжуулахаас аргагүй болоод шийдвэрлэх мөчөд бага урагш гарах тал дээр л асуудал байгаа. Антетекумбогийн цаашдаа шийдэлтэн сайн болчих юм бол энэ бол гайгүй байх л гэж байна.
Зөвөр нөө хиний нэг хэсэг нөгөө учраа олоогүй асуудал нөө Жабари Паркерын бэртэлтэй шууд холбоотой л да. Тэгээ гэрээс мэтэл дөнгөж ирж ирсэн учраа олохгүй явжсэн. Тэгээ альтер нэг хиний хэлдгээр заяг хэлдгээр бол одоо Брогдын буцаад гарааны холбогч болгогдсон. Минутын өгцөн. Дээлиг болж байгаа цэлгийн хамгаалах зорилттой холбогч болгогдсон. Тэгээд ирэхээр учраа олоод эхэлсэн л дээ. Гэхдээ Milwaukee Bucks хэрэг плей-офф амжилтлаараа нэг бол одоо ганц Ахмад арай нэг туршлагатаар буюу одоо нөгөө хин багш Грэг Монро. Грэг Монроос илгээнээс яг тоглож байгаа ч гэсэн нэлээх минутыг тоглож будаад л богдол онаалтаа явуулахгүй бол ганц антикомодор найдах юм бол ялтын хэлдгэр сүүлийн 2-3 минутаа маань унаахгүй зогсож. Хэрвээ гэрээс мэдлэлтний шийдэл унахгүй бол энэ баг бол бүр бараг 20-30 оноор хожоод яваад юм билээ. Зөв энэ жилийн плей-оффд Milwaukee юу гэж харах вэ гэвэл энэ бол цэвэр нөгөө нэг плей-оффын туршлага суулгах жил. Тэгээс захирын дөрөвтөө үнэхээр нөгөө Raptors ч юм уу те Raptors-д авчруулах гэж магадaltaй гэж байна л да. Бостон бол тархалж. Гэхдээ би бол ер нь Milwaukee-г бол хин дөрөвтөө бараг шүүдүүлээд тусах гэж. Хин дөрөвтөө гарсан байна. 6-7 тоглолт хийж тэгэл болчихж байгаа юм л да тий. Болчихж байгаа. Тоглолт өрөхгүй байгаа. За Milwaukee-гийн дараагийн байранд явж байгаа баг бол Indiana Pacers-ийн хувьд энэ удирдал бүтлгүй удирдал гэж хэлж болно доо. Paul George ч гэсэн удирдлыг ер нь таарахгүй ихлүүлсэн. Тэгээд авсан 8 минут бүтлгүй хийсэн солилцоонууд бүтлгүй. Pacers дээр бүр нэг мэдээ байгаа нь тусуулж чадаагүй Rodney Stark-ыг багасаа хасгахаар төлөвлөж байгаа юм байл шүү дээ. Плей-офф эхлэхээс өмнө. Тэгэх юм бол эрх хөлрөлийн грэнд плеер опшнтэй юм блэ. Тэрнээс татгалзаж болох юм бэл. Түр тийм байдал үүсэж байгаа. Гэтэл энэ багч уг нь Rodney Stark, Monte Ellis гэдэг энэ тоглогч нарыг яах гэж авлаа те. Надад MJF тийм мэдцээ. Гэхдээ бол энэ баг бол үлдсэн 10 тоглолтод яг нөгөө амиа тавина гэдэг шүү дээ. Хэвээ яг нөгөө бас харьцангуйс залуу баг шүү дээ. Тийм болохоор эдгээр бол нэлээд юуны байрлалын төлөө бол нэлээд үзэлцэх баг л та. Тэгэхээр би бол одоо энэ чи өнөөдрийн байдлаар 6 төлөө. Тийм энэ бус багууд бол бас плей-оффын туршлагатай баг шүү дээ. Багч юм тийм бас. Үлрэл эхлэхийн өмнө ихний 4 жигтэнд хийсэн баг л та. Уг нь бол 100-ны хийсэн 8 минутыг харах юм бол тэгээд одоо Ян гэдэг нэг яг Ян хийдэг ээж байгаа ч гэсэн GFT гэх орон гарan тоглоод байгаа даа бол тэгээд харин сүүлийн үед Paul George жихэн супер одыг тоглож тоглоод одоо 30 дэх оноо 20 дэх оноо тогтмол авч байгаа. А зүгээр Miles Turner плей-оффд ямар туршлагатай тоглохоос хамаарна. Miles Turner-ийн тоглол сайн байвал энэ нь очоод ирдэг. Тэгээд плей-оффд бол шал өөр гэсэн үг болно. Дээрээс Miles Turner шахтгүй төв. Тийм шахтгүй төв. Тэгээд будтад бод хий оноо авах юм. Баян George ороод гэж байхгүй шүү дээ. Ал Jefferson л авах байх та. Гэхдээ энэ Jefferson айгуул Turner-ээс илүү мөрөд тоглож магадгүй шүү дээ. Айгуу. Тэр нь өөрсдөө баг систем бас биш шүү дээ. Ал Jefferson өөрсдөө систем байхгүй шүү дээ багт. Тэгэхээр Индианадаар бол бас их найдлага. Ер нь ингээл доошоо найдлага нэг. Доошлох тусам найдлага нь угаасаа хэцүү болоод байгаа. Плей-оффын байрны өрсөлдөө сонирхолтой. Тийм зүгээр бид нар юу гэхээр яг плей-оффын өрсөлдөөн цаашаа юу харах юм бол эхний дөрөв дээр л толгуурлаж ярих хэрэгтэй. Тэрнээс доош бол нэг яриад ах шаардлага байх ч үчгөөг банкад ярих ч юм уу ч байхгүй. Тэр яагаад энэ Chicago гэснээс за нэг зүгээр хүсэж байгаа маш их дэмжиж байгаа баг бол Miami Heat плей-оффын 2 дугаар шатанд хизээж орохгүй л да. Гэхдээ зүгээр нэгдүгээр шатанд орчих юм бол тэр нь амар гоё явах. Энэ залуу шууган дэрэн шүү плей-оффт. Айварсан шиг юм болно шүү. Юу яагаад Miami Heat-ийн сагсамгийн сүүлээр үзээгүй үзэгчд маань байх юм бол тэнд үнэхээр гоё эрхчлөөтэй ногоон гэрэл өгсөн тийм сагсам хүмүүс явж байгаа. Тийм учраас хүн болгон оноо авч талбайд гарсан хүн болгон довтолж гин, дамжуулж гин, сул байгаа нэгэндээ өгж гин, сул байгаа нэг нь эргэл зэгцүүлгүй шидэж гин тэр нь орж гин. Эрик Спойстрагийн үйлдвэрлэлийн шилдэг дасгалжуулагч болох ёстой гэж маш олон дасгалжуулагч санал нэгтэй хэлээд байгаагийн шалтгаан нь ерөөсөө Miami Heat-ийн гимтэлд нэрвэгдсэн бүрэлдэхүүн. Би бас шагнал хийчих юм Miami дээр. James Johnson шилдэг зугаалт болох. Тийм. Тэр ерөөсөө ярилцаагүй юм байлээ шүү. Зүгээр мань үнэхээр жигд байгаа. Үнэхээр гоо жигд байгаа та. Гэхдээ нэг гоё Ян үе тэр замжилтна гэсэн гэчүүл яад юм бол. Замжилт буурсан үү? Энэ бол бид юуны өдөрлийн өмнөд энэ багийн ч юм бол плей-оффд орох одоо яригдаач яригдахгүйсэн баг шүү дээ. Өдөрлийн дундуур ямар байлаа. Тийм. Өдөрлийн дундуур нөгөө хожлын цуврал энэ Okoro White гэдэг нөхрийг авснаас хойш хожлын цуврал нэгсэн гэдэг байна шүү дээ. Тэр зүгээр бэлгэдлийн чанартай юм болсон маа л да. Тэгтээ зүгээр Монголын мөрөд ном уншуулсан баг уу? Гол шээ. Юу гэхээр яг би Байсанд л яриалаас ингээ манай багийн тоглолтыг үзээч юу болоод байгааг хараач үзгүй байж байгаа үзсэн чи яасан гоё юм. Тэгээ хамгийн гол нь юу гэхээр James Johnson-оос тэр сэлгэний 2 дугаар үеийн тоглолтын товтлогооны эхлэл гараад байгаа байхгүй. Тэр нь хамгийн гоё. Би зөв ингэж бодлоо гэсэн. James Johnson гэдэг яагаад ийм тоглогчийг н багууд ингээд уусгаж авахгүй хаяад идэг байсан юм бол гэл. Торонто Raptors сая л өөр систем байхгүй ч тийм. Ингээл хаяад идэг. Одоо ингээд яачаар James Johnson-гийн ур чадвар нэг тийм супер одын төвшөнд хизээж очихгүй л да. Одоо жишээ нь Cleveland очих юм бол бас ашиглахгүй л баг.
Яг ийм сүрэлд орсон байгаа багт очиад тоглоход бол Джеймс Джонсон 2-3 ч удаа ингээд баг аваад. Тийм үгүүд шин. За манайхны божигнаач одоо учиртаад байна. Яг тактик. Божигнаач одоо манайхны учиртаад байна. Тэгэхээр манайхны болсон явах байхгүй хөлөө бүгдээр бол. Тийм. Тий. Тэгэхээр бол яг л нөө хой золоосоо тоглож байгаа. Манай яг миний ажил манайд ярьчихсан байхгүй. Энэ 4-0-оор очиж сүүлийн болонгийн цаг гүмбайх мөрөж идэх байхгүй. Манайх ингээл айгүй хөдөлгөөн ороод. За манайх божигнаач авчихтаа шүү. Яг гол орчихсон. Би тэгээд тэр ботор инээд өрөөд. Яг л тийм одоо яг бид нөгөө яагаад 8-аар оруулах гээд тэгэхээр ай уруул гоё гэдэг бид нар чийл биш. Үгүй ер нь яагаад тэр нь гоё вэ? Яг намаа ороод байгаа. Чи 8 оруулах бид оруулсан. Бааж зөвхөн эдрээ чигээр гаргаж. Би ялдаг хэлээд биш ялдаг хэлээд. Би бол бүр Майамиг оруулах байгаа шүү дээ. Тий. Ялт чи нөгөө яагаад түнхээс аяллаа шүү дээ. Айгуу гоё юм ягаад гоё гэхээр нөгөө энэ чи нөгөө Синдрелагийн үлгэр шиг болох гэдэг болохоор тий. Дээрс нь хэлж. Хасан Вайцаатай явуулаад Горндра гэж солино гэжсэн баг бүр багтаа би өөр энэ багт хэн үлдэх гэдэг бүр ойлгохгүйсэн шүү дээ. Яг Майами алдах зүйл байхгүй. Өдөөд ихний шатанд зүгээр 8-аар гарлаа гэж бодоход боосон ч юм уу Кливлендтэй бол 1-2 жил авчих шүү Майами хөөрхөнд тоглож шүү. Гэхдээ найраг үлдээ. Тий найраг үлдээ. Зүгээр доошлох тусан мөн. Билет гараад ямар ч явахгүй. Гэхдээ нэг юм байгаа. Хилэн билет зарж ашиг орлоо олох байх юм. Юу ч алдахгүй баг. Аюултай. Хамгийн аюултай баг байдэн шүү. Ялангуяа систем дээ нэг тийм эрхчлөөтэй систем. Тийм учраас Chicago Bulls болон Detroit Pistons хоёр орсноос Miami орсноо хамаагүй дээр байхгүй юу? Гэтэ Miami орохгүй юм байл удахгүй би харуулсан. Тийм баг өөрөө унахтаа бас амархан л да тийм замраагүй байх тий. Би бол 8 руу доороос Detroit-ыг оруулсан байгаа байгаа шүү. Би одоо шүүд Miami дээр бас нэг нэмэлхэд энэ бас нэг жоохон азны асуудал байгаа байхгүй. Ийм одоо юу гэж эргчлөөдөд тоглолч нь ерөөсөө дээш явах магадлал айгүй бага штэ. Энд надаа нөө супер одуудлал нь иймэрхүү мэдээ тий. Гэтэл чи энэ багийн хувьд бол юу гэж одоо сэтгэл зүйд айгүй том тийм өсөлт болцсон. Бүгд супер очиж тоглож шүү. Яг тэрүүгээр л ингээ яваад байгаа. Энд чи унахад айгүй амархан юу харагдаад байна л да одоо тийм. Загвар л харагдаад байгаа юм да миний хувьд бол. Бас тийм зөв загвар биш яха. Тий, зөв загвар. Урт хугацаанд энэ бол амжилт болохгүй. Тэгэхээр тэр болдог бол одоо бүх агууд хийгээл шүү дээ тий. Тийм. Эдрээ болохоор 8 одоо зүг 8-аар чи ганц спот байгаа гэж уулдах. Тэр чи Chicago Bulls. За Chicago ярилцсан. Би хэрэг заавал ярих хэрэгтэй. За манай бүс өрхөд өөр үед ингэж сайхан ирсэн дээ. Тэгээд гоё баг. Үнэхээр гоё баг шүү. Шууныхаа яасан тэгээд лаваал тэгээд ирсэн. Тэгээд энэ нөхрөөс бүх зүйл ихсэн дээ. Үнэхээр гоё баг шүү. Рондоос бүх зүйл ихсэн. Энэ нь одоо багийн спортын хамгийн чухал юм харилцаа гэдэг юм те. Ер нь бол ур чадвараас илүү харилцаа гэдэг хамгийн чухал юм гэдэг бол орчин үеийн спортын уур амьсгал хэлцэл те. Одоо тэр юу вэ? Тий. Одоо талбайгаас хадуур тэр одоо олон цаг болж байгаа шүү дээ. Бид эдгээр чинь талбайдаа 230 минут талбайдаа цаг өнгөрүүлж чинь бусад тэр одоо 10 хэдэн цагт яаж хоорондоо ойлголцоо. Одоо ингээл одоо миний туршлагаас харахад ингээл автобус нэгээ цуг суугаа явж шүү дээ. Цуг сууж байгаа мөрт айгүй чухал байдаг шүү дээ. Яг тоглолт юм. Айгүй чухал шүү дээ. Одоо рондото ч юм уу нэг нөхөр таардгүй нөхөр нэгээ ягаад чинь за хоолн дээр ч юм уу те онгоцсон ч юм автобус одоо өрөөнд орж болно. Тий өрөөнд орж болно. Тэгэхэд нэг л сонь тавгүй те. Тэрнээс болоод тоглолт нь гардггүй ч юм те. Шийдвэл энэ бол багт бол айгүй чухал. Би зайтай яг 100% санал нийлж. Яг бол багийн нөгөө дотоод уур амьсгал бол энэ багийн хамгийн гол хүчин зүйлсүүд нэг. Шийдвэл одоо ингээд рондото ч за рондо биш юм баг дуэт ч юм уу суудаг байлаа таардаг гэж болоод уцaalах руу те. Одоо ахаал тэнд очив бүр ингээд стресс болж шүү дээ. Ахаал одоо тэрний хажууд очиж суунд. Одоо ахаал авчихсан нь юу ярих вэ? Яриагур бодоод эхэлдэг те. Цэгнээд эхэлдэг. Тэгээд гоё юм ярих гэдэг. Тэнгүүл нөөдөнд хиймэл болоод болдгоо ч юм уу те. Тийм бол жишээлбэл багийн спортын дээр айгүй. Тэгсэн хоёрын талбай дээр гараад хизээч би бидээ бөмбөг өгөх. Айгүй тэгээд оноо юу хувцас хороонд болсон уур амьсгал нь бодогдсон талбай дээр янз юм болно шүү дээ. Би бол тиймэрхүү байдлаар бол энэ багийн уур амьсгалыг бол хараад байна л дээ. Демаркус Казансыг бас би тийж хардаг байхгүй. Тэгээд Chicago Bulls-ийн хувьд би өөрийнхөө хөндлөнгөөс хараад дүгнчихэд үлрэлийн өмнөх одоо юу гэдэг нь хүлээлтэнд одоо хамгийн их хэмжээгээр хүрээгүй багуудын нэгт бол ягаар тооцогдно. Одоо Wade Rondo гэдэг дээр хүлээгүй гэдэг би ямар ч нэг 5-6-аар гарчихвал л бодож ирсэн яг үүндээ бол. Яг л Eastern Conference чинь үлрэрлэг тэгэхэд ямар юу харагдаж байна. Ийм бүрэлдэхүүнтэй багийг плей-оффд оруулж чадаагүй Fred Hoiberg одоо хүртэл ажилтаа байгаа нь хамгийн сонир тэр л плей-оффд орно. Би одохгүй харууллаа ястай байж л да. За ямар ч үсэн 10 дугаар өрөөнд нэгог явж байгаа ярих уу Detroit-ийг. За Detroit-ийг биш. Нэг л зүйл хэлье. Яаж яваад Detroit Pistons ийм солиотой тоглолтын цуглаалга болчихвол гэж хэлмэн. Яагаад Reggie Jackson, Andre Drummond энэ бүх хүмүүсийг авч унгаагаа хийчихваа. Жилийн өмнөх нь гялалзаар гоё явж исэн энэ баг тэгээд одоо бүр Andre Drummond 10 ах байцсан бэл. Reggie Jackson талбай дээр 20 минут тоглох байлцсан бэл. Би нэг тийм өрмөцөнтэй холбоод хэлчихв. Detroit-тэй хоттой холбоотой. Detroit-тэй хот ч нь өөрөө
одоо LA, Chicago, Нью-Йорк ч гэдэг юм уу тийм entertainmentтэй, шоутай тийм эдийн засгийн хөгжил хоттой ажлууд бол бүр яг эсрэг төлнө байхгүй. Одоо Америкийн нэгдсэн улсын хамгийн хэцүү одоо санхүүгийн асуудалд орсон, өөр ширттэй, өөрсдөө зогссон. Энд чинь ерөөсөө цэвэр нөгөө нэг автомашины үйлдвэрлэлээс үлдсэн хот байсан. Үйлдвэр ажилчид байдаг. Тэгээ тэр чигээр энэ хот ч сонсон. Энэ хотод байгаа тамирчид ер нь л болохгүй байгаа юм. Хуучин яг үндэ нөгөө Bad Boys-оос хойш. За тэр Rip Hamilton-ы нэг жилүүд бол бид нар бол заавал ерөөс өгөхөд яах зү. Яг тэр эд үеийн тэр муу залуусын үед бол тэдрээ товтол жиг ингэжсэн үе. Тэрнээс хойш ерөөсөө байхгүй. Одоо энэ нэг хоттой холбоотой би бас. Энэ машины үйлдвэрчүүд нэг хай технологи руу шилжчихсэн. Тэнгүүд л нэг ордон буураад эхэлчих واخхой. Тэгээд энэ очин дампуураад уур амьсгал нь ерөөсөө ажилгууд л бараг 90% хүрсэн. Хоттой. Детройт очсон хүмүүсийн ярианаас бэл л дээ. Гэртээ юу ч хамаагүй нь ламбард нь тавьдаг. Тэгж амьдэрдэг хүмүүс айгүй хөөхгээд хаусууд нүгүүд эзгүй болцсон. Тэгээ би нэг юутай холбох гэдэг нь хөхлөөр жишээлбэл зөв чи мэржлийн хэрэг өөрийгөө бодолтой. Амьдарч байгаа хот орчин нөлөөч айгүй чухал шүү дээ. Чи өөрөө ямар клуб руу гараад яаж өөрөө шоудмаар байгаа юм? Ямар ресторанд ямар хоол идэх, ямар хүмүүстэй ярьж сумаар байгаа юм? Детройт юм байхгүй. Детройт бодлоо. За нэг 10 том ресторан байлаа. Тэд нар ч юм бол 10 байтугай өдөр болгон ресторанаас солиж байгаа шүү дээ. За нэг дуртай нэг 2 хурдаа байнга. Тэнгүүд бус дотоод нь ямар байгаа вэ те? Энийг бол хөлөн бүдэр хүртэл шүү дээ. Англи төцөнд амьд хамгийн эхлээд ресторан гоё юм байна. Гэхдээ тиймэрхүү учраас татна л та юм. Айгуу том айгуу чухал зөө. Яг зөв гэр бүл устдуулаас л зүгээр би гээд бодож л байсан. За хот буруутай юм байна. Буруутай юм өндөр явчихсан. Зүгээр цаашаа юу? Хот буруутай байна. Хот буруутай байна. Өөр илүү бүрэн. За эдрээ юу харуулъя гэж хүмүүсийг. За зүгээр яг за Атланта хаар. Атланта бол 5 дугаар хадгалах магадлал өндөртэй. Яг тэгвэл нэлээд олон асуудалгүй багуудад тоглоно. За яг Бостон, Кливленд, Индиана. За тэр 3 ногоон багтал хожигдох магадлал өндөртэй. За Чикаго, Индианатайгаа бол үзэлцсэн. Чинь нөгөө энэ дотроо үзэж байгаа тоглолт шүү дээ. За Милоки хэцүүгаз тэр Окусийн ногоон багтал нэлээд юу юм бол. Окусийг тоглоом байна. Тийм байна. За тэгээд Индианагийн хувьд бол хамгийн хэцүү. Ердөө нэг 4 учрал плей-оффын баг юм шиг босд нь бүгдээрээ плей-офф. Тэгээ дандаа дараасан тоглолт. Майами ч хэцүү. За Майамиг хар ямар ч нэрэ байхгүй. Плей-офф. Гүн нэрээ уучлаарай. Ямар ч нэрэ байхгүй. Үлцэн тоглолтын хардаа зүгээр нөгөө нэг ягаа өнгөлөөгөө тоглолтно. Нью-Йорктой нэг очныг. Хоёул дээр дараал Нью-Йоркийг очроос хэцүү шүү дээ. Нэгд дожиж магадaltaй. Харцаараа. Шарлотын хор. За Чикаго гарч. Нью-Йорк. Энэ арай 2 хулааныг давчих Чикаго. Бруклин гэсэн баг жинк гаргална. За эхний 3-аас нэг хөжилтэй гараад Чикаго. За Чикаго эхний 3-аас нэг хөжилтэй. Нэгтэй хөжилтэй гав. Хэцүүд нь. 2 хөжилтэй гарч ирэл юм бол үлдсэн дэрийг 7 очрол асуудал. Гэхдээ тэр ч ихтэй бас л за тэгээд Детройтыг хар. Уучлаарай бац. За эндээс харахаар бүүс 8-аар үзэгчтэй. Бруклинтэй 2, Филадельфитэй, Нью-Йорктэй, Орландотой уг нь яг өөрийнх ингэж яагаад амаа асуудал. Яг хөтөлтэй зүгээр Өрсөлдөөс өрсөлдөөн бодох юм бол яг үндэ Майами Хит гарснаас те. Чикаго гараад юусан дээр л дөө. Яг нэг Кливленд өндөр сайн тоглолт учраас усаар өөр. Тэгэхдээ аль нь жоохгүй юм чи ямар ч ирнэ ялхах хөлтэй зүгээр. Өрсөлдөөн нэгдүгээр шатны арай сонирхолтой тоглолт гаргав. Хэрвээ 8-аар Чикаго гаруул гарахгүй бол өсөө устдаг ч юм нэг юм үргэлжлэх. зав бойлж үзсэн. Өөр юм дээр байна ёо. За нэвтрүүлэг маань нэлээд сунжирж байгаа учраас бид хэсэг хугацаанд завсарлчаад эргээд уулзъя гэж бодож байна. Болохгүй юм хэрэгэлсэн нэг хоёр нөхрийн талаар ярилцсан. За тэгээд Чикаго Булс багтай холбоотой нэг эрхний талаар ярилцуулнаа. Чиний амьдралтаа авч ирсэн хамгийн гоё бэлэг юу вэ? Нээж өгсөн бэлэг. Биеийн хэрэглэгч та бүхэн төрсөн өдрөөр сүлжээндээ хязгааргүй ярьж мессеж бичин Facebook ашиглаарай. Би брэнд. Two teams who have battled through 6 games have come 4, 3, 2, 2. Инвитокийн 15 дахь дугаар одоо ч гэлзуулна машинд наа ярих юм уу саяста нөхдүүдийг яриулаадсан ч арайс өндөрчлээ. Өнгөрсөн 7 хоног жоох 2 өдрийн өмнөөс эхлээд нэг тоглогчийн яриад анхаарал татаад гэсэн тэрний юу гэхээр Жоким Но 20 тоглолтод торуулах шийдгэл амсан байгаа нь юу гэхээр Мансуурал бодис эцэсрэг лигийн баримтлагдаг дүрмийг зөрчсөн. Тэгээ 20 тоглолтод салин авахгүйгээр торгуулах болсон. Тэгээд энэ дээрээс үүдээ тоглогчдын холбоо NBA 2-ын хооронд бас асуудал үүсч эхэлсэн. Ер нь бол тогтоосон сэргээ шинжилгээний эерэг гарсан болоод энэ шийдвэрлийг оноож байгаа шүү дээ. Альберсоор лигийн зүгээс зарлцсан. Тэгээ одоогор ноо гэмтэлтэй байгаа учраас энэ шийдвэрийг тооцоолж эхлэхгүй. Гэмтэлний илаашаа тоглолтод орох боломжтой болно гэхээр ерөнхийдөө эрх хүлээлтээс эхлээд 20 тоглолт
өчигдөр Нью-Йоркийнх манай Нова тоглох боломжтой гэсэн байлээ. Зэлж байгаа юм тийм. Зэлдэж илээ. Тэрийг одоо өөр бас нэг Имч тодорхойлж штэ. Баярны тодорхойлж окей гэдэг. Одоо бас нэг гадны имч тодорхойлж. Лигийн имч. Лигийн имч тодорхойлох хэрэгтэй байх. Тэгэхгүй бол багийн имч тодорхойлж. Тэгээд буруу тодорхойломж өөртөө бүр томчтой. За энэ нөхөр лосны хувьд ямар ч байсан тэр нэг шүүхийн хэрэг нь шүүхөр орцсон. Шүүх хурлаар ороод тэгээд шийдвэр гараагүй байгаа ч гэсэн ямар ч байсан удаан хугацааны дэмжигдэлийг амсахгүй юм шиг байна. Маш их үү. Мань хүн бол одоо бас л одоо архинд орсон асуудалтай бас тэгэл янз бүрийн хэрэгэлсэн асуудалтай байсан юм л дээ. Тэгээд би зөв энэ хоёр тоглогч юу л онцлогдсон юм бэ гэхлээр мэргэжлийн дээгүүд за ялангуяа NBA-д энэ хүмүүсийг яаж мэдээд байдаг вэ гэхээр юу гэдэг за тэд өдөр тэдэнд чамаас тийм хэмжлэгээ авах гэдэг хэлдэггүй. Нэг өдөр шууд баг дээр нь очивол за багууд шууд шилдэг үг гэл хэлэхгүй. Ер нь мэргэжлийн спортын допинч тэгж авдаг шүү дээ. Гол юм. Тэгээд тэр нь яаж байгаа вэ гэхээр ерөнхийдөө бүтэн жилийн туршлагын хүмүүсийг юм бас холдуулах гадалгаа шалтгаан тэр байгаа юм л да. Одоо бол технологи хөгжиж байгаа учраас ямар нэгэн байдлаар тоглогчид бол тамирчид бол аргалддаг болчихсон тийм янз бүрийн арга технологи их болсон. Эмбид бол тийм дээ өстой гардаггүй. Харин ч нэг тэгээд хамгийн гол одоо энэ хоёр нөхөртөө зүр жишээ авч байгаа юм нь юу гэхээр Америкч одоо нөгөө масруулах бодис нөгөө юу шүү дээ. Одоо марихуана тийм. Тэр ч одоо нөгөө нэг эрүүл мэндийн эмчилгээний зориулалтаар гэдэг зүйлийг одоо бараг хичнээн мужид зөвшөөрсөн байна. Юу н анх тэгж гарчсан юм. Ер нь мужаараа зөвшөөрөл нэмэгдэл. Одоо тех тусам энтэй холбоотой юм асуудлууд ихээр гарч эхлэх гээд байгаа шүү. Энэ би дөрөвдөө өөрчлөлт оруулахгүй бол. Яг л нөгөө тухайн мужид очих юм бол нөгөөийг хэрэглэх асуудал учраас хүн өөрийн одоо мэдлгүй хэрэглэх бас боломж үүсэж байгаа юм байна. Хамч явж байгаа үедээ л зүгээр нэг юм аваад очих нөгөөх нь янз бүрийдээ бол таардаг юм. Яг үнэ. Тэр энэ бол зөвхөн NBA дээрч бис мэргэжлийн спорт одоо ялангуяа Америкийн мэргэжлийн спортуудад их тийм шинэ одоо тийм хар үүл ирж байна гэж. Хар аюул тийм. Хар тийм аюул. Зөвхөн энэ биш нь ч одоо ямар олон том хийгүүд байгаа тийм. Өө зөндөө. За нөгөө зүгээр бас нэг харамсалтай үйл явдал энэ 7 хоног тохиолоо тэрний өгөхөр Chicago Bulls багийн оргил Chicago Bulls багийг сэргээн босгосон Jerry Krause гэж ерөнхий менежер ихэм 77 наснда рого мөхсийг үзүүллээ. Тэгээд мэдээж энэ хүн бол одоо юу гэдэг нь Chicago Bulls багийн домогт үеийг үүсгэн байгуулсан гэдэг нь хамгийн алдартай. Тэрнээс бүр илүү алдартай харамсалтайгаар нь Chicago хот дахь фануудын хувьд бол мань хүн бол тэр нөгөө Dynasty-га задлаад явуулаад одооний энэ Chicago Bulls-ийн уналт энэ хүний одоо буруу гай гэж өрнж фанууд маш их шүмжилдэг гэсэн. Тэгээ мань хүн бол одоо өнгөрөхөөс өмнө юу гэдэг фануудын зүгээс тэр хүндлийг үзүүлж ирэхэд амжсангүй амжаагүй Chicago Bulls тэр бол маш харамсалтай л та. Одоо ингээд өнгөрснөхийн дараа хүмүүс бол тий нэр эргээд гутаа өө 6 баг гэл тийм. Тэгэл одоо тийм л хүн байсан. Гэхдээ юунууд айгүй тоглогч нарын хувьд тоглогч нар бол дуртай байгаагүй шүү дээ. Кросс ерөөсөө Jordan ч гэдэг юм хийж дээ. Дуртай байгаа албагүй л дээ ер нь. Тийм ерөнхийдөө бол жоохон нөгөө айгүй олон түүх бид нараас энэ дээрээс сүгэж явж болно. Тони Кукчийн түүхийг явж болно. Нэг нэр. За чи аль нэр мэдгүй чи яар. Тони Кукч чи яг нөгөө олимпик нөгөө юуны тоглолтын дээр нөгөө 92 оны олимпийн тоглолтын дээр Jordan нөгөө тип хоёрын нөгөө юу гэдэг штэ. Хамгаалдаг уу? Тийм хамгаалдаг. Бид нар яаж тэгэхээр бид нар тэр үед Тони Кукчийг ерөөсө хамгаалдаг юм байна. Бид нар Тони юу Jerry Krause-ыг Тони Кукчийг өмсгөлтөх гэж харж тэрийг хамгаалсан гэж хэлсэн байдаг шүү дээ. Нөгөө өөрийнхөө хайртай хүмүүсийг байсаар байтал өөр хүн очиж тэрэнд илүү хайр өгж яасан гэж шудраг хэлдэг шүү дээ шүү. Тэгэхээр ерөнхийдөө NBA-ийн драфтаас Jerry Krause Тони Кукчийг авахд бол Jordan Pippen нар бол нэлээд дургуутчихсан гэж байна. Юу танихгүй ямар юм байгаа тэр. Тэр нь Европод дургүй байсан шүү дээ. Уусаа дургүй байсан. Олимпиар очиод уншаал ирдэг байсан. Гэтэ Тони Кукч бол бараагүй олон тоглолтууд биш юу бас. Ерөнхийдөө зөвөр энэ дээр нэг зүйлийг ганцхан онцлог гэж хэлчихэд ерөнхий менежерийн ажил гэдэг нь удаан хугацааны олон тийм урт хугацааны төлөвлөлтийг л бодож явах хэрэгтэй. Энэ чухал ажил байдаг юм. Хор их хийх хэрэгтэй ажил байдаг байлээ гэдэг л Jerry Krause бол мэргэжлийн болгосон. Одоо хүн болгоны ерөнхий менежерийн одоо тэр хамгийн дээд түвшин бол Jerry Krause яригддаг мэргэжлийн дотроо. Энэ фэнүүд бол их мэддэг тийм л. Тийм хүмүүс Moneyball-ыг үзчихтэй. Ер нь бол тийм. Moneyball дээр бүх юм тодорхой. тийм шүү. За өрнөд бүсийн өрсөлдөөн Golden State Warriors, San Antonio Spurs гэдэг хоёр баг бүсийг тэргүүлж байгаа. Энэ хоёр багаас өрсөлдөө ерөөхдөө бусд нь бол тасраа явцсан ба тийм ээ. За бүгд өрнөд бүсийн хүснэгтэй эхлээд харъя. За ярилцсан эхний хоёр баг бол эхний хоёр өрсөлдөөн байгаа юм л да. За хоёрхан ажлын зөрүүтэй хоёр ажлын зөрүүтэй. Гэхдээ талбайтай айлын талбай дээр тоглолтын адилхан байна. За гэхдээ учраануудыг харах юм бол бас юу ч болж мэдээлэл бодохгүй, хөдөл бодохгүй ярилцсанаа. Хьюстоныг бол орхицоо энэ дээрээ өмөхрөө. Яг өмөхрөөд. Тэгэд дөрвөөс нь 7-гийн хоорондын юу солигдоод тэгээд яг үнэндээ бол 8 дугаар байран дээр бол ерөөсөө нэг Пеликэсийг зур оруулсан юм.
Оролцсон. Яг тэ нөгөө өгөөмөр загнаад нэр 3 баг 3 баг 5 6 хожигдсон болоод. Гүг өмнөх юм дээр бид ихтэй ярилцаагүй мөнийг Пеликэсийг бүр мартъя гэдэг. Тий. За мартъя. Тэгээ би бол одоо даалсаж баруун мартчихсан. Даалсан мартсан. Одоо зүгээр Мартцсан уу? мартсан угаасаа тэр Эндээс бол орчих юм бол Юта бол бараг 4 хадгалж холуулж би хараад байгаа. Би бас ингэж харж байгаа тийм. Тий, Юта 4 хадгалаад Clippers одоо яад юм. Clippers 5-аар байгаад би бол Memphis-ийг 6-аар оруулаад Oklahoma-ыг 7-аар л гэж л миний таамаг шүү дээ. Тийм юу тал байгаа. Oklahoma 7-оор ороод San Antonio 1-ээр Gold 2-оор гараад 2-7-д гарах байт. Оккуси Gold. За зүгээр эхний хоёр л орох уу да. За Golden State Spurs хин дэргүүлэх юм бэ. За Алтан мужирийн тоглолтод өөр үзүү. За би Golden яагаад State. үзүү гэж бүхэн үзсэн байна. Тэгээ би үзээгүй. За би бол хамгийн гол юм хэлмээрээ. Нөгөө бид нар нөгөө 2 7 юм яг хин Kevin KD гинцлээс хойш бид нар яг 3 тоглолт хожигдсон шүү дээ. Тэгээ тэгэхэд бидний өөр юм ярьжсэн. Тэгээ тэрнээс хойш гэтээ энэ баг ихт өчр олчих байхаа яг энэ гэж бид нар ярьжсэн. Яг хэлсэн ёсоо болсон. Одоо тэрнээс хойш 2 7 хоног өнгөрч тэр 2 7 хоногт сүүлийн 2 7 хоногт Golden State Warriors яг нөгөө авраг хэмжээ. KD-гүүгээрээ яг яаж тоглож чадах уу гэдгийг буцаад тэр юу олж. За одоо энэ дэр KD орж ирэх бүр гоё байх хэвээр бүр гоё. Бүр өстой тий. KD орж ирэх унах биш харин бүр гоё. Гоё л өстой тий. Тэгэхээр 30 олно гэсэн. Тэгэхээр Би бас Golden State-ийн нэгээр л гэж бодоод байна л да. Маргаан баггүй дээ. Тэгэхээр бид нар хэнийг энд магтах хэрэгтэй юм гэхээр мэдээж хэрэг Steve Kerr-ийг л магтах хэрэгтэй. За чи үнэнэг дугаар дээр чи буцаад учраа Kerr-ийг ойлгохгүй ингээд тэгсэн чинь учраа юм тэгээс ямар амар одоо учраа олж штэ. Багийн дотоод уур амьсгал маш сайн байна. Учраа одоо нөгөө бие бинийг одоо Green юм уу одоо нөгөө идэг хуцалж чадчих. Энэ баг бол одоо нөгөө юуныг буцаад нөгөө хожлоо авдаг нөгөө нэг авраг авах тэр тэмүүлэлтэй тэр баг буцаад болоод эхэллээ. Марки Бачули орж ирсэн дунаагүй байгаа шүү дээ. Сэлгэний тоглож маш сайн тоглож байгаа. Стеф Эрэл байгаа. Стеф эргэж ирсэн шүү. Стеф Эрэл байгаа ч. Стеф Эрэл байгаа. Нөгөө MVP өмнөх хоёр үлрэлийн MVP яг хийх ёстойгоо хийж байгаа юм хэлбэрээ. Надад Warriors дээр яриад байгаа бол та нар ирсэн. Сан Антонио дээр ч ярих юм байхгүй. Тэгвэл шууд Хьюстон дээр ч болохгүй шүү дээ. Эхний 3 яриад цөмөрө 4-өөс хол яриа явчихдаг зүгээр. Хүсвэт рүү орчих уу? Төсөлтөр шууд. Гог саяны 3 дээр зөв үлдсэн уучраа дээр бүдрээ авчих уу? За тийм. Уусаа нэг Хьюстоныг би оруулсан л байгаа зүгээр хоёр руу орох боломжтой юм байна. Донлын айгу баг үстэй. За одоо харцгаая. За Spurs гүйцэх боломж байгаа. Улаануудыг харж байгаа бол хэрвээ. Golden State Houston-тэй 2 тоглолт. Юу тоглолт болно шүү. Гэтэ Houston тоглогч нар амрааж магадгүй. Гэтэ James Harden амардгүй бид нар мэднэ. Яг сүүлийн гэхдээ одоо бол Houston гэдэг багт бол тамжтай амрах айгу том Тэгээ James Harden яагаад хамгаалах өгсөн болохоор баг хамгаалт. Ер нь талбай дээр гүйж өнөө гүйлтийнхэн юу н хамаагүй баг шүү дээ. Одоо энэ бус супер одууд бол тий. Айгу зогс тоглолдог. Гэхдээ дээрэс нь James Harden энэ үйлрэл амрахгүй гэдэг нь магадгүй тэгж хизээж юм боломж алдахгүй. Энэ үйлрэл James Harden MVP авах магадлал хизээч байгаагүйгээр хамгийн их байгаа байхгүй яг үнэндээ бодитоор. Тийм учраас Harden нэг ч болтгоо тоглолтод амрахгүйгээр үзэж байгаа сэтгэлчдээс оноо авах гэдэг нь шүү дээ. Дээрээс нь үлдэж байгаа тоглолтуудад жоохон явчих юм бол одоо 6 хожлын зөрүүтэй нүд яг үндэ асуудал байхгүй. Тэр хожлын зөрүүг нь ядаж нэг 2 3 болгоод ойртолчих юм бол MVP авахд асуудал байхгүй. Дээрээс нь одоо хүний амьдралд MVP авах боломж тэр болгон олдохгүй шүү. Дээрээс нь Эрик Гордон гимтэхгүй ингэж удаан тоглох уу те. Ерөөсөө улирлын талбараа тоглолтгүй байсан шүү дээ. Тэгэхээр чинь дасгалжуулагч за Хардыг амрахгүй болж болж байна. Өөрөө амрахгүй гэсэн мэт. Бус тоглогч амрааж болж байна. Ягаад тэгэхээр 3 дээрс ямар ч хэрэг байхгүй шүү дээ. 3 дээр баг энэ баг мөнгөрчөж байгаа юм чинь. Бус тоглогч амрах нь угс багийн юм. Яг нь тэр талаар нь харж болох л байна те. Сүүлийн хэдэн тоглолтуудаар амраагаад. Ягаад тэгэхээр нөгөө өрсөлдөөн юм байхгүй. Houston 2 руу угаасаа очихгүй, доошоо 4 рүү унахгүй. Ер нь магадлал аяг өндөр утсаар 3 дээр багыг яг би чинь тасалжуулагч байсан бол за Хардыг тоглол MVP-ийн ганц үлрэл нь бусдын бил амраа. Зөө. Үгүй яа байж л шүү дээ. 3 дээр байж л байгаа юм чинь. Нөгөө нэг ямар ч алдах хэрэг байхгүй ч чинь. Энэ 3 дээр юу нэгнгээр гарч байгаад Spurs бол pop гэж амрааж таарна тоглогчтой. За тэгвэл нэгээр гарах тэнд бол тийм ч чухал. Энэ 3-ын араас явж байгаа 4 багийн өрсөлдөө хоорондоо ердөө нэг 2 3 хожлын зөрүүтэйгээр 4 багийн өрсөлдөө өрнөж байгаа. Энэ дээр хамгийн чухал энэ 4 багийн үйлдэлсэн тоглолт бүр үн цэнтэй болно, тоглолт бүр чухал болно. Хожил хожигдлийн тооноо тэрнээсээ чухал байх болоод хин хинтэйгээ таарах юм бэ? 4 хоорондоо таарах юм уу эсвэл дээш ихний 3-таа таарах юм уу гэдэг нь үлдэж байгаа тоглолтуудаас шалтгаална. Өнөөдрийн байдлаар яг 4-4-өөр нь явж байгаа багаас эхлэе. Utah Jazz, Utah-гийн хувьд бол Gordon Hayward Бэртлахт өгсөн. За Rudy Gobert багаа шүүмжилсэн. Хамгийн сүүлийн шүү дээ. Тийм, Derek Favors гэмтэлтэй байгаа. Тийм, Rodney Hood-ийн тоглолт бүр байхгүй болсон.
Юта бидний нэг хэсэг магтаад байсан шүү Ютаг. Тэр бол плей-офф энэ багтны тоглоом ганц гэрэлгийтэйгээ зүйл нь Руди Гобер л. Гобер тоглолтод сайн байна. Сайн нэг рекорд амжилт тогтоолоо шүү дээ. 10-аас дээш довтлогоо гүйцэтгэжээд 93% хөлөө довтлсон түүхэнд анхны тохиолдол. Тэгээ бас тэр өндөр хөвтэй. Тэгээ дээрэс нь Гобер ерөн сүүлийн хэдэн тоглолтод 25-15 гэдэг үзүүлэлт хэдийг хийж. Дээрэс нь хамгаалт сайн байна. Тэгээ Гобер багийнхнаа юу гэж хүмжилсэн гэхээр манай баг ерөөсөө өөрчлөлтөхгүй хүсэхгүй байна. Тий. Тэмцэхгүй байна. Тий, дээрэс нь тэмцэх чанар алга. Зарим нь өрсөлдөхгүй байна. Зарим нь зөвхөн оноо авах хүсэж байна. Хамгаалт шүүмж харин хин дээр ирвэ гэдэг сонирн байна л да. Би бол Хейвард л гэж харсан. Хейвард ч юм уу хамгаалтыг тоглож л та. Тэгээд Хейвард зүйлүүд яг илүү довтлоо анхаарах нь үнэн болцсон. Аюу 3 шиддэг болчихсон шүү дээ. Тэгээд Хейвард дээр одоо Хейвард Гоберийн хооронд асуудал гарвал эвгүй дээ. Баян хоолой хоёр одын хооронд плей-офф эхлэж байгаа дүмэг ийм асуудал. Хинийг Гоберийг чинь амжилттай гэсэн тоглогчдын юунд өрсөлдөнд оруулах уу? Хинж яагаад болохгүй гэж. Тэгтээ Гобер шилдэг хамгаалагч руу илүү. Өнгөрсөн удирдалд бол Гобер бол дабл тэгэл бас л амар л хил байсан. Яг энэ жил гэхээс хоёр жилийн өмнө өгөөд болох байсан баг тийм. Яг нэг дэлхийн авард дээр харин тэгсэн. Амжилтна гэсэн чинь нөгөө нэг өмнөх хөлрөлд айгүй цөөхөн мөн тоглож байгаад энэ хөлрөлд тоглож байгаад бүх статанд дэжилсэн хүмүүст ихвчлэн очир шагнал болохоор хэцүү л дээ. 7-8 оноо илүү аваад. Пол Жорж, Жими Батлер, сая сүүл авч байгаа юм бааш Макколум мэдэр ч юм уу. Тэгэхээр Гобер бол хэцүү баг тэр. Харин шилдэг хамгаалагч дээр Дремин гэрээд ширэн өрсөлдөж болох юм. Гэтэ Гринийг барахгүй байгаа юм чинь. За өнгөрсөн шөнд Юта Жазыг хожсон учраас хоцсон багийн талаар бид ярилцж байна. Тэр нь Лос Анжелес Клиперс яг доор нь явж байгаа баг. Тэгээд ялангуяа Клиперст хожигдсон учраас Гобер тэгж уурлаад байсан юм аа. Тэр нь болгоо шалтгаан дээр л яг доор нь явж байгаа. Яг энэ хоёр чинь нөгөө хин дээр бичигдэх нь талбайн давуу талыг авчих маш том шүү дээ. 100 золбож байгаа хоёр баг. Тэгээд энэ хоёр ер нь энэ дүүл таваараа гарчих байх тий. Би Блэк Гриффины тоглолтыг үзэх тусам би бүр энэ тоглогчтой амар дуртай болоод байгаа юм. Бүх талаараа ямар гоё тоглогч болцсон юм бэ? 3 шиддүүлсэн ч тийм. Гэхдээ нэр мөн одоо Крис Пол энэ сүүлийн хэдэн тоглолтод дабл хийгээгүйг нь хараарай. Ширөөсө шалтгаан Блэк Гриффин багтсан. Хамаг ассистент өгөөд. Бүх дамжуулалт, бүх довтлогоо баг Гриффнээс эхэлж байгаа. Бүх зүйл нь Деандрегийн Жордны оноонуудыг баг 70-80% Гриффний дамжуулалт. Деандре Жордан цалингийн гаргасан Гриффин өгсөн ч байна. Тийм. Өөрөөр Гриффин одоо плеймейкер болсон байгаа байхгүй. Деандре Жордны амжилт Гриффинтэй холбоотой байна. Гриффин бүх ассистент өгөө. Бүх зүйлийг хийж байгаа. Одоо Крис Пол харцангуй амар болсон байлээ шүү дээ. Оруулж ирээл орхичин тэгэл Гриффин тэнцээ хөрхи зов зүтрэлтэй харин статикээс та шармахтай. Энэ баг одоо нэг найруулагчдаас бол ингээд хоёр найруулагч болчихж байгаа байхгүй. Харин тий. Тэгэхээр би зөв Гриффиний энийг юу гэж хараад байгаа гэхээр Гриффин анх ихтэй маш түүхэд олж ирсэн юм хэрэгтэй. Slam dunk гэдэг л олж ирсэн шүү дээ. Тэгээд яг Doc Rivers-ийг хийж чадсан юм одоо Гриффинийг тэгж гоё өнгөлж чадлаа л та ингээд нэг юм одоо өөс юуг болгоод л бүх нөгөө нэг сул талуудыг арилгаад анх маань ч юм бол шидэж чаддаг тоглож байсан. Нүд бярал байсан ч тийм. Ерөөсөө бярал байсан. Тэгээ одоо ерөөсөө шиддэг болсон. Дээрээс нь Clippers-ийн нөгөө шилдэг насжуулагч нь үнэхээр сайн юм аа. Clippers үнэхээр тэр яг бүр тусгуудаас гадна бас шидлийн насжуулагч юм байна ш. Тэгний мэгнийг засч өгдөг. Яг тендерээс босдно. Тэгээд Clippers-ийн хувьд бол зүгээр тэг. Гэтэ Clippers Utah Jazz гэдэг өрсөлдөөн бол бараг 7 тоглолт гарч магадгүй шүү. Хэрэг гарах. Аюу тэр сөргийн хамгийн гоё. Энэ ихний шатны хамгийн гоё магадгүй энэ хоёрыг болчих магадгүй. Дөнгөж цаг би хэлчихлээ. Би таагаад хоолсог юм өөр үлдгээд байгаа юм шиг бодчих. Яа, баажи цаа юу дүүл хэлчих шүү. Яа. Одоо наа чи ингэ рук нэрийг орж байгаа. Өөрөө бид нар зөндөө гэсэн гэж. За Oklahoma City Thunder-ын талаар ярилцахгүй өнгөрч болохгүй. Бид гайхалтай түүхэн амжилтын удирдлын гэрч бүгдээрээ болж байгаа шүү. Тэрний үхээр triple double эзэн Russell Westbrook. За баг дундчлах нь баг тодорхой л дээ. Assist нэгт 10.1 байгаа тий. Гүйгүй одоо ер нь үлдэж байгаа тоглолтуудыг баг 7-8-ыг үгүй яваад хаад тэгээд triple double даа. Тэг чинь олон тоглолт болсон. Тэр нэг ардлын нэг ч буух гэж удахгүй та. Буусан жоохноор мөн. Тий. За тэгээд Enes Kanter Sylvanas-ийг тоглолт мэдээж UKC-ийн амжилтанд нөөсөнд нөлөөтэй болох болоо. Тэгээ хэрийг Taj Gibson-ыг ашиглаж байгаа байдал жоохон харагдахгүй байна л да UKC-гээс. Их баг нэр тоглож байгаа. За UKC гараад ирнэ. Гэтэ эхнийхээ шат дээр л юм. Хог дээр л хийж ирлээ. Одоо жоохон өөр гоё. Хоёроор гарснаас Spurs-ийг хожир гэж ярил л. Би харин UKC-г харин магадaltaй шүү дээ шүү дээ. Магадaltaй. Хэрвээ дороос гарсан баг дээгүрх бага апсет их магадaltaй гэвэл одоо жишээл Houston эсрэг UKC гардаг юм уу тийм 3-6-аар нэг хоёрыг ярих байлээ л 3-6-аар ч юм уу эсвэл энэ UKC бүр нөрө 5 руу гараад ирэх юм бол 4-өөр гарсан баг усах магадлал хамгийн өндөртэй. Түүхэнд чинь гэхдээ 8-аар гараад нэгээр гээ хоцсон баг 2 тохиол байгаа шүү дээ.
Golden State Dallas-ыг хоцчихсон. Memphis San Antonio хоцчихсон ийм хоёр тохиолдол байгаа шүү дээ. Тэгтээ одоо Wokes 8 гараад Westbrook Stephen Curry-г зодож унгаад юм бол ямар ч байхгүй зэ. Юу яриад байгаа юм бэ? Би зүгээр зэ тим түүхүүд нэг хоёр хүн байгаа шүү. Энэ нөгөө Westbrook Curry нэг муудалсан шүү дээ талбай дээр Curry хоёр чинь. Тэсэн чинь нэг зураг явуулсан. Тэр цаана Clay Thompson инээдсэн зогсож байгаа байхгүй. Багийнх нь амтан зодлоод байгаа инээдсэн зогсож байгаа. Тэр сонир харагдсан юм байлээ. Салхаж болох юм байна. Цаана инээдсэн зогсож байгаа хэрэг чинь. Сонир юм байлээ шүү. Загалцхгүй бол цаг маань бас нэлээд ивгүй чаленж гэж байна. Тийм байна. Memphis-ийн талаар ярилцаад өрөндийн яриагаа өндөрлөе гэж бодож байна. 7 дугаар өрөнд яваг. Memphis-ээс харнастай хинч таарах хүсэхгүй шүү Memphis-тэй нэрээ. Тэгээд одоо нөгөө л үлийн үртээ Сантерол үзэх гээд байна л да Memphis тэгээ. Одоогийн байдлаар бол өнөөдрийн байдлаар бол Spurs ч хамгийн энерги Memphis дээр гаргаад дуусчдаг. Тэгээ хоёр дахь шатны Clippers очиж ирсэн үг байгаа шүү дээ. Энэ чинь бас болж исэн Одоо Memphis дээр ганц дутагдaltaй тал нь юу байгаа гэхээр жоохон товтлогоон дээр л хүн дутаад байгаа. Chandler Parsons-ийн орон зайд одоо өгүүлэгдээд байгаа. Уг нь Parsons эрүүл байгаад байс ингээд удирдлын тоглолтуудад гимтэхгүй байгаад байсан бол одоо өдөрний 30 олцоо тэгээд нэг 10-10-аас 15 оноо төвчдөх юм бол тэр яг тоглоход дутаад байгаа. Ямар санд 40-тэй үеинд хамаагүй байдгийг зориулдаг. Ой тэр чи тэр насвал тоо гэдгийг харуулдаг байгаа шүү. Гайхамшигтай тий. Салтаа малтаа бол ээж лээ тий. Хөнгөн байдаг шүү дээ. Айгүй хөнгөн байлээ. Тэгээд юм дээр Memphis дээр зур одоо нэг гол яригдж байгаа зүйл нь одоо сэлгээ жоохон сул болчихж байгаа. Яг Vince Carter ч одоо сэлгээний гол оноо хүйдэг. Явуулдаг хүн байсан. Одоо тэгээ улмаар гараа гарчих юм бол сэлгээрээс их оноо авах гэдэг асуулт. Өстө авах нь өстө хэцүү л шүү. Зөв миний харж байгаа бол уг нь бол тооны айлыг сэлгээр рүү шилжүүлэх хэрэгтэй харагддаг. Аал нь тогтхонд бол энэ үйлрэл үнэхээр амар байгаа. Тэгээд Jamichael Green, James Ennis гэх тоглогч нар нэг тийм орон гарan байгаа. За тооны айлнууд өнөө энэ жил бол тогтхоныг хамгийн шилдэг үйлрэлийг бүрүүлж байгаа залуудаа. За тэгээд Memphis ганцхан юм энэ плей-оффт бүр бэлтгэгдсэн баг. Одоо ерөөсөө плей-оффт манайхыг чадсан бол ихлээд өдрөө очих гэдэг тийм амар хэцүү баг. Ерөөсөө тэрний юу гэхээр зоддог баг. Одоо хэлээ зоддог чи энэ баг. Тэгээс бол Mike Conley гэдэг хоёр хүнээс шууд хамааралтай тийм. Энэ хоёр бол өнөхөр Заки битээ мартараа. Гэхдээ одоо Заки үйлрэл энэ орол. Яг энэ жил сүүлийн одоо ганц нэг дайрах одоо Закийн сүүлийн үйлрэл энэ л баг та. Тэгээд одоо David West руу шилжих баг та. Тэгээд Conley өнөхөр үнтэйгээр хийсэн ягаад гэдэг харагдлаа л да энэ үйлрэлээс. Яг хэдийгээр баг нь 7 дугаар үйлрэл бол унсан ч гэсэн Conley үнэхээр лигийн шилдэг олгогчтой нэг муу юм байна. Тэгээд Memphis-д хийж өрөхгүй. Би бол Memphis-ийг бүр 8 гарчаасаа гэж үздэг шүү. 8. Тэгэж хаваа боломж байхгүй шүү дээ. За тэгэхээр одоо бид нар үлдсэн ганц энийг энэ хүсэгт маань энэ 4-4-өөс 7 дугаар нь дөрмөгийн. За OKC бол 11 тоглолт одоо хамгийн олон тоглолт хийх ёстой баг байгаа одоогийн байдлаар. Тэгэхээр OKC-г одоо дээшлэх магадлал маш хэцүү. Дээрээс Memphis-тэйгээ таарна, Denver-тэйгээ таарна. OKC ийм олон тоглолт нь Westbrook чи ядарч өгөх нь шүү дээ. Уг нь жоохон амраавал тий. Memphis-ийн уучраач гэсэн хэцүү. Spurs байгаа. Golden State хүлээж чинь. Тэгээд нөгөө OKC-г хүлээж байгаа. Би бол тэгэхээр ерөнхийдөө OKC-гээ бараг 7-оор унах байх гэсэн тийм бодолтой яваад байгаа л да. Яг энэгээрээ ч гарч магадгүй тийм. Ер нь бол магадлал. За Clippers-ийн хувьд харин дээшлэх магадлал ер нь. Энэгээрээ л болгож хараад байгаа шүү дээ. Ер нь баг энэгээрээ л баг та. За одоо тэгвэл үлдсэн ганцхан байл. Ганц слот. Ганцхан л. Үлдсэнгаас нэрлээ өөрөөсөө саллыг хэлэл явчих дуусчихдаг хүү. Portland. Чи Portland. Би Portland. Орсон ядаж дээр зөвхөн гууж энэ Jokic хэрэг ганцаараа зүтгэ барахгүй уусаа. Тэгэхээр Golden State техник шат нь бидний 4-0 биш юм ахэд 4-1 4-2 гэдэг өрсөлдөө авахын тулд бид Portland-ыг л хармаар. Одоо бид плей-офф. Би зөв Dallas байгаасаа гэж хүссэн. Гэтэ яг магадлал нь аяг бага л да. Portland-д плей-оффт бол ослаа. 100 шүү. За Portland. Гэхдээ би зөвхөн Portland гарах чи. Portland гарах магадлал чи ерөөсөө айгүй өндөр тодорхой юм яриад. 3-1 гэдэг тооч ер нь чамд ч их хамаатай тоочтой. Warriors гэл ингээл ярих юм бол. Би Portland дээр 2 жил яг юу шиг хардаг шүү дээ. Bradley Beal жом тоош тий. Айгүй гоо Dallas марыг гараад айгүй амархан. Тэгээ нүрхгийч ирээд бас давгуулчлаа. Тийм. Portland плей-офф юм бэлэн баг юм чи. Бэлэн л. Ганц Jokic байгаа гэдэг. Өнгөрсөлийн туршлага байгаа шүү дээ. За хэсэг хугацаанд завсарлаа. MV пост хүлээж байгаа. Тэгээд нэг галзуурсан тоглогчийн талаар ярих гад бүр тис чадаад хүлээгээд байна. Нилээд нуршчлаа. Зөвхөн биеийн залуус хэрэглээний эрэхтэй 5,000 төгрөгийн картаар дансаа зэрэглээд 11 хоногийн турш сүлжээндээ хязгааргүй ярьж Facebook ашиглаж 1101 болон 4G LTE сүлжээнд ашиглах 5,000 мегабайт датаг бэлгэнд аваарай. Би брэнд. Two teams who have battled through 6 games have come
өөрийнх нь зураг байх гэсэн. Голдоныг спайт авчаа сайхан явдагсан. Энэ 7 хоногийн пост эхэлж байна. Үзэгчдийнхээ явуулсан олон зүйлсээс шилдэг 5-ыг сонгоод 5 хүнд өгж байна. За баясаа гаргасан байна. Хаана явах вэ? Америкт оюутны дал буудаг бол тоо. Өнөөдөр оюутны дал нь буугаад Devin Booker 70 оноо авсан гэж маа нэгэн үзэгч маань бодсон юм шиг байна. Оюутны дал уу? За бүгд удахгүй ярилцсанаа бид. Букрын Kevin Durant, Django Unchained, Spider-Man тоглосон гэдэг саяхныг хүртэл мэдээгүй явуулсан байна. 4-р ойронд дэлхийн айлгчид групптэй нэгэн залуу адарч өвшин Jamie Foxx-тай ахуулсан зураг хийсэн чинь доор нь сагсан үг сонирхчиход. Энэ Kevin Durant-хэд арай л навхаа харагдаад байна да. Эсвэл энэ хүн нөөрөө 2 м өндөртэй юм болов уу гэж хэлсэн байна. Чин Kevin Durant, Jamie Foxx шүү дээ. Kevin Durant нэр адилхан юм Jamie Foxx. Яг чараад адилхан юм шиг юм да тийм. Хамаагүй өндөр шүү дээ. Шалгуур. Durant-аас илүү алдартай өндөр. Хавар иржээ, дагаад хайр иржээ гэж бодсон чи үгүй болтой. Зодоо ирсэн байна. 3-р ойронд Баатруугийн ялалт Robin Lopez, Serge Ibaka нарын зодооны бичлэгийг шеэрлсэн байна. Ойр тийм зүйл үтсэнгөө сонирхолтой байх шүү гэсэн утгатай зөвлөсөн. Тэгсэн чи энд нэг хүн хавар болж ин шүү дээ гэж утсан. Хавар болохоор хаврын синдром хүмүүст янз бүрээр илэрдэг болтой. За хавар болохоор хүмүүс зодтолдод байдаг байна. Баясаа бүр цайрч штий. Баясаа бүр царайлах гараад байгаа. Айгуу гүрэ болчихсон шүү. 2-р ойронд өчтөр Kyrie Irving 25-наас Stephen Curry ихнэр Aisha Curry 28-наас тус хүрчээ гэж Royal Sports гэдэг Facebook page зураг хийсэн байна. Энд их сонирхолтой коммент байна. Curry-гийн эрэлгүүдийн төрсөн өдөр юм биз дээ гэж нэг үзэгч маань хэлсэн байна. Арич энэ залуу шиг олон залуус ихнэрээ эрлэг гэж боддгоо л үү. Манай ихнэр лав MVP шүү дээ. Миний бичлэг хийж өгөөс. Онцонгийн MVP постинг 1-р ойронд Б Дракула нэгэн зураг хийжээ. Санаанд оромгүй хүн чинь анги дээр гэрийн даалгавраа хийгээд ирсэн үед гэж. Манай эдрээ Бажи хоёрын зураг байна. Бажи өмнөх дугаараар гэрийн даалгавраа маш сайн шүү. Бажи MVP шүү. Яг л Бажи MVP байсан. Айгуу бэлдэж ирсэн. Би судалсан юм л та. Би уншсан юм л та. За энэ MVP ирч юм шиг гоё болсон шүү. Баясаа чи айгуу MVP шүү. Царайлаг харагдчих шүү. Бажи нэр чи өнгөрсөн дугаар дээр амар их уншиж ирсэн тий. Энэ дугаар би ярьсан юм л та гэж. Ихтэй айгуу. Чи удаад бэлтэг юм бэ? Чи би айгуу баяртай би MVP пост төрүүлж үзлээ. Ялтын дөрөв хийдэг гоолоо. Болсон шүү. За бид нар өдөртний төгсгөлд MVP постэр MVP гардуулна. Сонгон шалгаруулна. Тэгээд манай хоёр бол ойрхон явж байна. Чиний бах уу? Би байхгүй шүү дээ. За баясаа мань тэгээд тодруулчих байлгүй дээ. За Kobe Bryant, залуу Kobe Bryant, эсвэл мини Kobe Bryant юу гэж хэлдэг дураараа болоо гэж. Яг ижлэх үнэтэй. Kobe нэгцсэн чи бөө. Ярихаас өөр аргагүй шүү дээ. Тэр бол энд олчод үнэхээр гоё шүү. 70 жилийн дүүгэн дөрөв 6-хан тохиолсон зүйлээ нэг юм бид нэ. Би ч сүүлд нь мэдлээ л дээ. Энэ тоглолтыг үтсэн үнэхээр юу байх вэ? Би ч өнөөдөр мэдлээ л дээ. Үзэг юм уу? Яаж үзэх юм? Үзэх завгүй л байсан баг. Гэтэ ердөө би зүгээр өчтөр нэг мэдээг нь хараад 70 хоногод итгэхгүй ороод алдаа байна гэж. Бокс скорыг ороод харсан ч 24 жүлээжлэлтийн 22-ын амжилттай. 26-24. 24-өөс ороод тийм. Тэгээд нийтдээ 40 тулгай хийсэн юм. Тэгээд 4 удаагаар басан шүү дээ. Тийм. Хамгийн гол нь 3-аас тийм олон 12-оос билүү хараг. 10-аас 4. За тэгээд дээрээс нь мууг уун чинь. Хэд хэдэн стилтэй, 6 ассисттэй, 8 самбартай. Зөвхөн оноо аваад туугаад байсан биш. Тэгээ сүүл рүү гол ерөөсөө ожигтон тодорхой энэ тэгээд энэ юг хилээд байна гэхээр энэ тоглогч холтой тоглогч тийм ээ.
Энэ удирдал дээрээс нь Бүкер 3 тоглолтыг яг эцсийн базар битээр очичлаа шүү дээ. Яг хамгийн цаг дуусчих юм шүү дээ. Энэ нөгөө юу тэр бол хамгийн өөртөө хамгийн гол нөгөө тэр тоглолтыг дуусгадаг тоглогч нар дандаа супер тоглогч нар байдаг шүү дээ тийм ээ. Тэгээ Phoenix Suns-ийн хувьд бол одоо За энэ рекорд бодно. за 60-аас дээш он авсан хамгийн залуу тоглогч. 2 дугаар агаас 51 оноо. Kobe Bryant-аас 2007 оны Kobe Bryant-аас хойш авсан хамгийн оноо. Нэг хагас тийм. 6 70 он авсан 6 дахь тоглогч. Celtics-ийн эсрэг хамгийн өндөр он авсан тоглогч аа. Jordan ч 70-аас дээш он авч байгаа үү шүү. Нөгөө нэг юу исэн энэ 70 он хамгийн. 70 он авсан гэдэг нөгөө нэг NBA Talk гэдэг нөгөө нэг гадны дэлхийн нийтийн фэнүүд цуглардаг бас нэг групп ингээ яриадсэн шүү дээ. Тэрэн дээр нэг хүн юу бичсэн мэс. Оо энэс өмнө юу ярих хэвээр юмс тоглолт дуусны дараа юу болсныг ярих хэвээр юм. Шууд алгасан явах шүү дээ. Тоглолт дуусны дараа юу болсон бэ гэхээр багаараа цуглаад нэг хувцалах хөрөнд ороод Бостон Celtics хувцалах хөрөнд 70 оноо гэсэн бичиг бариад бүгдээрээ зураг авахлаа бүгд инээмсэглсэн юмс. Энэ тоглолт юу гэхээр тоглолтын сүүлийн 2 минутаас тэр чигээр өөрөө лооцсон тасгалж байгаа ш. Devin Booker-ыг багаараа дэмжиж өгөх таахтыг явуулсан. Тэгэхээр энэний хүчин 70 оноо авсан шүү дээ. Сүүлийн 70 оноо бол 70 оноо шүү. Тэр дэмжнэ үү, тусална уу, яана уу? Энд дээр нэг юм ялга. Kobe суулгачсан 82 дээр. Kobe ингээд дэмжсэн бол 81 дээр үү? Тий, 81 дээр тий. Тий, суулгасан. Тий, 100 бас дөхөн шүү. Дөхөөс. 90 дүүд хүргэл байсан. Тий, 90 дүүд хүргэл. Тэгээд энэ тоглолтын дараа Бостны Isaiah Thomas нэлээд онцгүй юмэлсэн, Jay Crowder юу юмэлсэн. Isaiah Thomas гэсэн мэтлэр тоглолтын хинээс наадхан чинь бүгдээрээ 70 тодорхой байсан гэж үг хайсан. Шал утахгүй. Айгу утахгүй зүйл. Дээрээс нь Jay Crowder юу гэсэн бэ гэхээр Jay Crowder ч юу гэж. Jay Crowder юу гэсэн чинь хожигдчихэд ийм олоолаа баяртай байж анхудаа харлаа. Тэд нар тийм хэлэх шаардлагагүй байхгүй. Хэлсэн үг биш лээ. Тэр чинь Instagram-аар л Twitter-ээр хоорондоо маргаад байгаа зүйл л дээ. Гэхдээ энэ бол дэмий зүйл байхгүй дээ. Ийм зүйл чинь ховор шүү дээ. Ягаад нэг удаа өрсөлдөж хөдлөөд дугаа биш болдгоо юм боосны. Харин дасгал онохгүй тий. 70 оноо. Харин ганц юм дээр нь дасгалжуулагч бол үнэхээр багтаа бол аюу тийм сэтгэл дундуур байсан шүү. Бостонгийн дасгалжуулагч. Гэхдээ Босны хөгжөөнд дэмжиж тэр хоёроо Devin Booker-ийг дэмжиж оноо авахуулганд нь босч ойрлоод ингэж бас нэг түүхэн тоглолт ингэж болж байгаа. Тоглолт дууссан мат баярлаад байлаа шүү дээ. Тэгж яагаад Босны тоглолч тэрэн дээр зүгээр нүдэнэл чимэг өнгөрөх хэрэгтэй илүү цэцэрлээс. Тэгээ би тэр групп дээр ороод яг энэ үйл явдлын дараа уншиж байхад юу гэсэн бэхэр нэг фэн ийм учраас би Celtics-ийн дургу байд юм аа. Яг чинь 70 оноо авчаад түүх бүтээж идэв. Түүх бүтээж яхад дуугүй байж болно. Ердөө нэг 20 настай жаал тий дуугаж болно. Тэгээ дээрэс нь өөрөө Isaiah Thomas Phoenix Suns-ийн нэг уналтын үед хамт байгаагүй юм шиг гэсэн баг. Нэр бодоодсэн чинь одоо Isaiah Thomas чинь Phoenix-ийг драфтын лотогийн төлөө явж байгаа баг гэж нэг хэлсэн байсан шүү дээ. Бид нар бол плей-оффын төлөө явж байгаа. Тэд нар драфтын лотогийн төлөө явж байгаа. Isaiah ч гэсэн өөрөө яг л тийм байсан шүү дээ. Phoenix-аас тэр ялангуяа Phoenix-аас. Тэгээ хуучин багийн хэсгээр тоглож байгаа тэр фэн бичсэн надад сэтгэл айгүйх таалагдсан байхгүй. Гэтэ ялтаа нэг юм байна. Хор шар гэж юм байгаа шүү дээ. Чиний эсрэг, багийн чи эсрэг, хүчний дэмжигч эсрэг, чиний эсрэг 70 он авчдаг. Чи үнэхээр хамгаалж чадаагүй тэр нэг. Тэгэхээр мэдээж идэв чинь бас тамирчдын хооронд бас тийм нэг хор шар. Тэрийг л ил гаргачлаа. Тэр нь хинд ч таалагдсангүй л дээ. Kobe Bryant 81 он авсан дараа Торонтогийн хинд юм ирж ирсэн. Хинд юм ирж байгаа шүү. Kobe болохоор яриаг үгүй юм. Kobe нэг юм байна. Нөгөө Kobe-д үзүүлэх хүндлэл одоогийн Booker байгаа юм л хоёр арай өөр байгаа болохоор магадгүй тэгж ярьж байгаа л да. Тэр л ганцхан. Жоохон бацсан болохоор ойшиж авахгүй л байна. Энэ бол яг ингэ яг энэ 70 ононд ингээ харсан нөгөө Twitter сошиал ертөнц тэр чигээр л дөрглөө штэ. Энэ бэгийн тоглолт. За хэдүүл өөр дээр авах. За бид нар ингээ нэг байгаад тоглолт штэ. Тэгвэл Friends League дээр үү? За Friends League дээр тоглолч байлаа. Нэг жоохон бац орж ирээд алж чадаад байл одоо яах вэ? Дургу өрн шүү дээ. Тийм яаж суух вэ гэдэг чинь. Тэгээ бид тэр бааж хамгийн дөрөв юм хэлж байгаа. Ялтаачдыг мөрлж. Тэгээд энэ тэр чигээр дэмжиж байгаа нь яг энэ уур амьсгалыг хизээ мэдэрсэн бэгээр яг энэ одоо ингээл бүхэн нэг тоглож игээл бүхэн нэг тэр онцлог тоглол оноог ярьж ирсэн бол яг сүнэлдэ Kobe-гийн 81 оноос хойш юм нэг тоглолдог байхгүй. Яг тэр мөчл эргээд 11 жилийн өмнөх юм эргээд ирсэн юм шиг санагдсан шээ надад л. Наад ч үнэхээр гоё санагдсан л да. Үнэхээр гоё таалагддаг бол. Хөл өмгөтний тоглолт хамгийн олон гол оруулсан юм бид. За тэр чинь 10 хэдэн гол болдог. Гэтэ бас л жоохон бас хор. Тий. Тэр жоохон шоунд тоглолт юм байна. Эсвэл тэр нөө. Яг дэлхийн ордоор бол 5 гол тааж байдаг л да. Яг нэг том. За одоо тэгвэл нэг юм ярмаар байна. За яг одоо гэрээ хизээ дуусах үлээ. Бүкрийн ихний юуны руки гэрээ. Одоо руки ихнийхээ 3 үлрэлийн дараалал ярил. Он ч баг болж байгаа байх шүү. Одоо энэ жил баг төгсгөлөө дараа жилийнх төгссөн. Бүүкер чи өнгөрсөн жилийн руки. Энэ жил 2 дахь жил нь. Тэгээ дараа жил дуусна. Дараа жилийн
дараа дуусах. Одоо Phoenix ер нь бүх дээр л босох байх та. Би тэгж л хараад. Миний зүр би ялтыг хараад байхад зүгээр анзаарсан. Ялт магадгүй тэр бүкийг авчиг гэж юм бодоод байгаа юм. Ялт юу Lakers авчаасаа гэж. Чи би яац юм. Яг энэ зүгээр сууж залуу Kobe моби гэдэг. зүгээр ийм гоё шүү дээ. Ийм гоё шинэ Үнэхээр гоё юм дээ. Бүгд баярлаг байх юм. Одоо шийдэн орн амар хоо шалтаа штэ. Тийм гойж тоглогч. Тэгээ хамгийн гол нуруу намтай байж ингэж өөрөө ингэж гоё судлаад энэ залууд чадвар Клей Томпсоноос илүү хол явах чадвар байгаа байхгүй. Тэгвэл энэ баг дээр Phoenix ер нь ирээдүйд ер нь хэр босгол. Мэдгүй одоо Phoenix зүгээр энэ баг энэ залууд дээр босхын тулд одоо байгаа энэ тоглогчдоос л цэвэрлэгээ хэрэгтэй. Баахан өндөр гэдэг Bledsoe, Brandon Knight, Tyson Chandler явсаг ерөөсөй ойлгомжтой. Тэр энэ тоглогчдоос салах хэрэгтэй байхгүй. Тэгжиж л одоо Phoenix-аас утгаараа Devin Booker-ийн баг. Devin Booker-ийн баг болж чаднаа энэ хүн аваа явж чаднаа гэдэг энэ өнөөдрийн тоглолт өчигдрийн тоглолт батлал харуулчлаа шүү. Ерөөсөөр тоглолтыг хараагүй хүмүүс байх юм бол нэг юм хэлэх Бостон хамгаалсан шүү. 2-3-ла тойрч жишээ Маркус үнэхээр сан болсон. Crowder яг резерв эсрэг хамгаалал авсан баг л та. Жеребко тавьжсэн шүү дээ. Ээж хамгаалаа. Сүүлдээ Бостон гэдэг юу ч. Тэгээд Бостны фэнүүд чинь хэр барагтаа эсрэг багийн тоглогчид дэмждэггүй шүү. Нөгөө алдартай цагийг санаж байгаа үз. Сүүлд нь ковид те ямар захиа бичээд байдаг чи хэдэн жилийнхаа үзэн ядалтыг Бостон Celtics тэр мэдлэгийг дэмжсэн шүү дээ. Бостны фэнүүд хоёрхан тоглогчийг дэмжиж. Нэг нь юугаар Кобиг өмнө очиж байхад MVP гэж нэг орилж ирсэн. Босны уналтын үед. Коби тэр тоглолт нь бас болгоод одоо тэрнээс хойш хоёр дахь нь л энэ болчихсон юм бүх. Тэр бас сайхан залуу ирээд гарч ирж байгаа. Юуны нөгөө плей-оффын нөгөө Майкл Жорданы авдаг тоглолтыг санаж байна уу? 86 Жордан чи яруу. Тэр чинь түүхэнд тоглолт шүү дээ. Бостны эсрэг хоёр дахь тоглолтод хожигдсон ч гэсэн 63 оноо плей-офф рекорд байгаа шүү дээ. Тэрийг яг Бостны яг нэг гарден дээр л тэрийг гарден дээр л авсан юм шүү дээ. За боён болсон. За тэгвэл бас нэг үйл явдал өчигдөр боллоо. Тэр нь Staples Center-ийн одоо 100 хүний нүдэн дээр болсон үйл явдал маа гэж. За энэ хэсэг гоё газар да тий. Гоё байна. Гоё газар та. Тий. Яг хонлоо. Тийм шүү дээ. Газар юу хэрэг одоо ингээ хөшөөнүүд нь байж байгаа. Жобар Magic Johnson, Wayne Gretzky-ийн өршөөртөл байдаг. Тий. Бас Lakers-ийн аналист нөө тайлбарлаж шүү дээ Чик Хорни. Тэр нь ширээн дээрээ суугаад тайлбар хийж байгаагаар байдаг. За тэгээд Shaquille O'Neal. За бүхэл хүндэлдэг хүмүүс нэрсэн дээ. Shaquille хүндэлдэг хүмүүс. Ани үнэхээр гоё шүү лээ. Гоё шүү. Үрмэц. Хүмүүс доогоор алхаа гарч. Тийм. Тэгээд юу гэхээр Staples-ийн гадаа байгаа бүх шинээс онцлог нь юу гэхээр байгууламжаас барилгаас дүүжлэгдсэн. Доор шална. Газар дээр биш. Шакиг одоо ингэж л харахгүй арай өөр сонир л та тий. Харин тий өөр яаж харах вэ тий? Тэгээд одоо чинь Шакиг тогтож байгаагаар л харуулах нь хамгийн чухал шүү дээ. Энэ доминант байсан гэдгийг харуулах. За тэгээд Шак үүнийхээ дараа бүх багийнхаа хамт тоглосон андуудыг дуудаад нэрээр нь дуудаад за яасын одоо юусэн дурсамжуудаас хаваалцсан хамгийн гоё нь тэр тий. Хамгийн гоё нь тэр юу гэхээр Роберт Ориг дуудсан Sacramento Kings эсрэг хийсэн тэр чухал шийдэлт үнэхээр гоё байсан шүү. Тэгээд багийнхаа бүх андуудад талархсан Слава Медведенкос ирсэн сууж байгаа харагдаж илээ. Санаж байна уу? Цагаан байсан тийм. Тэгээд зүгсгэлд нь Kobe Bryant-д хамгийн гүнээ талархаж байгаа гэсэн чамг тэр үг нь ихгүй санагц. Чамгүйгээр би энэ 3 дараалсан аврагыг авч чадахгүйсэн шүү гэж. Яг энэ өөр чинь салсны дараа шал өөр юм ярьж ирсэн шүү дээ. Хоо шүү. Тэр чинь айгүй муухай салсан. Одоо шиг болж ирсэн. Цаг хугацаа дуусаад зодон модод байлаад хамаагүй өөр болж байна л да. Зөв цаг хугацаа бүх юмыг имчилдэг гэдэг чинь ерөөсөө энэ хоёрын чинь дээр айгүй гоё харагдчихлаа. Тэгээд зөвөр Shaquille дээр зөвөр юу гэдгийг Lakers бол хөшөөгөө босох хэрэгтэй хүмүүс. Мөн. Тэгээд одоо мань хүн дээр бол зөвөр амаа жоохон татдаг болчвол тэгээд одоо манайс хүндлэг хүлээгээл явчихна дөө цааш та. Үгүй амаач татахгүй харин ч их ярих бах. Шак бол одоо талбай дээр доминант байсан чи одоо талбайн гадна доминант байх гэж байна шүү дээ. Яг би сая сүүлд нөр Joel Embiid-ийн асуудаас бол жоохон яасан л та. Жоохон цус санагдсан. Цагтаа үнэхээр яа бүх цагийн тий. Энэ амар амт байсан шүү. Үнэхээр амар. Ийм том яг сас ийм үсэж байгаа юутай гэж ингэж хурдан хөдөлгөөтэй ийм байна гэдэг бол энэ ч биш дурггүй байсан даа шахт бүр. Үгүй ийм хүн чинь жоогтуудад тоглож байгаа юм шиг утгагүй маа гэж харсан. Нэрээ тоглоомгүй энэ үе Lakers бол үнэхээр хүн болгоно үзэн ядмар баг байсан. Энэ доминант байсан шүү дээ. Босод төвлөөр зодоо ичдэг шүү дээ. Дийлэхгүй тэг бүр 2-3 оч. Тэгээ энэ чинь сүүлдээ Chicago дээр өдөнө White-ийг нэг араас нь үзүүлж барьж авдаг чаа. Тэр нь бол тэгэл одоо Саксумгийн төвөнд 2 л тоглож байгаа шүү дээ. Нэг нь одоо Will Chamberlain тухайн үед юм байсан гэж байгаа. Байсан. Тийм ээ.
Бас гэж байгааг чиний үе шүү дээ. Тэгээ одоо би Шакил ингээ их харж байна. Тэгээд Олошон ямар ирсэн бэ? Олошон ба шаал өөр тоглолцсон шүү дээ. Юу вэ? Тэр чинь Олошон болор тийм урлагийн бүтээл байхгүй тийм. Diamond үргэлжилсэн тийм ингээ үргэлжлээл нэг тийм нэ Шак бол тэр чирэг хүч ирсэн. Замба Сапонос их нэрээс тарыг заасан даа. Тэгээд Нэр хамгийн тоосон Сабонс Дивац хоёр байхгүй. Зодод. Шак өөрөө хэлсэн байдаг. Өөрөө асуусан байдаг. Өөрөө чи хувьд хиний тоглохыг эсрэх тоглох хамгийн хэцүү байсан мө гэж чинь. Битээ балай мас уудаг гэсэн мэт. Тэгэхдээ нэг хүнийг эзэлсэн байдаг Эрик Смитсийг. Индиана Пейсерс Эрик Смитс. Юутай Индиана Пейсерс гэсэн аврагын цуврал дээр өстой Шак. Родманыг амар хамгаалсан шүү дээ. Родман сайн. Тий, Родманс амар хамгаалсан шүү дээ. Тэгээ чи их ч олон зодоо хийсэн дээ. Зодоо гэснээс өнгөрсөн 7 хоногт түрүүн Баясаман тэр бас явчихсан сэдвийг оруулчихжээ. Брук Лопес, Серж Ибака хоёр нудраг зөрүүлээд амтсан. Гэтэ энэ хоёр жоохон зодоонд хийх гэж бол дасгал хийх хэрэгтэй юм шиг үлээ. Онохгүй л шийдэл. Ингэж ярахнаас зогсож байгаа юм. Юу эндээс Зөрүүлээд байгаа. Одоо офисчлсан бичлэгээс хараалаа. Тас гэж зохиол зөрөөд. гог бас үе. Тэг цог биш. Энэ том толгоонуудаа онохгүй л байгаа юм байна. Тэгээд цогхий гэж бас цогж болохгүй гэж одоо зүгээр тийм юу шоу гэдэг юм. Энэ бол NBA-ийн тоглогч нар тэр болгонд талбайд ингэж харилцсан нудруу зөрүүлдэг байхгүй. Энэ бол одоо юу гэдэг сүүлийн 20 гаруй жил харагдаагүй зүйл одоо эргээ ирлээ шүү дээ. Шууд зодтолдог. Энд чи Энийг хараа өстой. энэ чи одоо хамгийн сүүлд магадгүй 2000 оны ихээр тий ийм бас нэг жоохон нэг харагдав. Индиана Детройтын нэг амар зодон байна. За тэр чинь бол түүхэнд хамгийн амар зодоо. За энэ юу яасан гэхээр мэдээж би зүгээр ингэ боц энэ Ибака ер нь л нэг зодтолчих гэдэг юм. Майт Барнстай бас нэг үрэлт аваал тий. Зодтолж ирсэн нөхөл бас Ибака чи хүнд амьдрал тулсан. Энэ зодон бол энэний хувьд бол ерөөсөө өдөр болгон голдог байсан. Гэхдээ NBA-ийн юугаас одоо тэгээд энэ хоёрт ямар шийтгэл хангагдуулаа? Нэг тоглолт. За Ибака эхлээд нэг жоохон нудраад Оноогүй болохоор. Онсон бол 2 Онсон Онсон бол та тавд хогддог байсан. Онсон бол Оноогүй байхгүй ерөөсөө. Ой онсон бол энэ хоёрыг нэг биш Гоо үхүү. одоо харж байгаа Онсон бол 5 байгаа байх шүү дээ. Оноогүй байна. Ингээд яварсан, лобс юм хэлсэн, бөмбөгийн цогсон. Тийш онохгүй гэж юу. Айгу муухай золдуулах га тийм муухай. Онохгүй. Тэр Ой. Онох хэрэгтэй. оноог болохоор хоёр Энэ том гар оноод ивгүй шүү те. За одоо нөгөө энэтэй холбоотойгоор өнөөдөр ирсэн эдис топ 10 гэж харж байгаа. Өөрөө энэ 10-ыг бүрдүүлж байгаа гэсэн. Үн яг зөв бэлэн 10 мараа тавьчихдаг гэсэн. Тэгээд саяны ярьсан одоо онддог үгүй юу NBA-ийн юу яаж зодтолдгийг бүгдээрээ харъя заа. Эдис топ 10 хамгийн ихний эдишн гарч ингээ шилдэг 10 fight бүх цагийн үе шүү. Ямар 10 юм байгаа болоо гэж яг би бол бүх цагийг үл Гэхдээ нэг NBA одоо ингээд сул байгаад байна гэдэг дээр яг энэ зарим яг ирчүүдийн бас спорт шүү дээ. Энийг харах бас заримдаа гоё юу зодтолж байгаа юм. үгүй шүү дээ. Надад бол хэлдэг шүү дээ. Хөл бөмбөг бол айгүй юу шүү дээ. Одоо дургу өрөх юм бол очиод өшгөлцдөг те. Шарууд цаав. Нэг бол бөмбөгтөө очиж авсарч унгаагаад ямар ч алдаа авдаг те. Хоккей бол гоё. Сагс доллар айгүй хэцүүдэг байхгүй юу? Жишээлбэл би айгүй алдаа авдаг. Чи нэг мөрөгчөд идэв. Ерөөсөө тийм контакт ерөөсөө авахлаар л алдаа. Регби мэг бич тийм биш шүү дээ. Би ч регби тоглож үзсэн. Сайхан мөргөлдөн шүү дээ. За өнөр үзгүй хараа. За тийм. За харуулга орцоо. Тэгэхээр энэ дээр бас контактгүй спотерын зодон бас гардаг. Тэгээд контакт хүүхээр биш контакт шүү дээ. Тий. За өнөр бол Jordan режим билэр хоёрыг оруулсан. За энэ ч бас гоё шүү. За энэ үе бол ер нь бол Стенерч Ирвал байсан. За энэ гоё. Яг зодон бол бас яг болоо цохилцож амжаагүй. Яг сая яг зөв цохох гээд бас Стенер Jordan-ы одоо холбогдсон одоо хамгийн юу? Хамгийн шуугантай одоо тэр нэг шөргөөцөлтөө гэж хэлж болно доо. Детройтоос нэг ингэдэг байсан шүү дээ. Оо зөв. нёгтой байгаа шүү дээ. Тэгэд энэ үед NBA-гээс нэг бодлого барьдаг. Хизээч NBA-ха талбай дээр гарсан энэ зүйлүүдийг хизээч HD-гээр ч юм уу архивлаад те үзүүлээд YouTube дээр тавьдаг. Тийм учраас одоо бид нар үзсэн өнөөдрийн шилдэг арга бол бичлэгийн чанар жоо таараа байгаа шүү дээ. Энэ дэр бол режим бид өөр ихэлсэн байгаа анзаарсан ба. Одоо шинээл ийм бичлэгүүдийг чи угаасаа тухайн байгууллага гаргахыг нэр хүсдэггүй, үдэрсээр нь хүсдэг. Нуухыг хүсдэг зүйл. Тий, нохоо хүсдэг зүйл. За 9 дугаар өрн. За энэ болохоор Danny Ferry Marcus Camby хоёр нэг юм болсон юм шиг байна. Тэгэд шүүгчээс алдаа авах нэг болоод байна. Одоо Marcus Camby өстө жинхэнэ галзаар. Яа. Оноогүй тэгтээ тасалжуулагчаа. Jeff Van Gundy доор үзчихэж байгаа. Jeff Van Gundy юусе голоод нурцсан. Энэ бол Jeff Van Gundy анхны үлдв шанар удахгүй харна. Нөгөө жинхэнэ ирлэг. Хамгийн ирлэг тасалжуулагчтай энэ бигийн түгэнд хамгийн ирлэг. Тэгсэн мэт хамгийн жижиг гэн.
За энэ дэр бол ерөөсөө энэ зогсон бол хүн алан шүү дээ. Нэг зөхөлд хардаа. Дэни ферийн эртхэн мэдж аваад болцсон байгаа хөрх юм даа. Тэнгүү тэн чи Джеф банк гэдэг дунд нь ороод мөргүүлээд шанаага бариад. Тэгээд том бит хүмүүс айгу удаан гимтэж яг энтэй адилхан цогцолт нь маш өчтэй ороод ирж байгаа шүү дээ. За эдис топ 10-ийн 8 дугаар шилдэг 500 одоо энэ бол одоо нэг алдарч одоо Нью-Йорк Никс Майамитэй орно. За Джеф банк гэдэг голд орц тэр. Тэргүй чи хөлд зууцсан. Тэр Алонсо бордыг хөлөөс тэрвэрцээрээ Окли доошоороо гайхаад байгаа. Юу хийн доор яваад байгаа гэсэн чинь дөрөвцөж тэрвэр. Ийм нөхцөл түү доор ордож одоо бодоод ерөнхийн өгөөс тэр нэгтэй. Хэр өгийн үе жоохон мангарч юм уу. Одоо болоогүй баяргын дуусаагүй. Очоо морныг зодно гэнэ. Морныг бол тэр лөө харах өөр лөө хараад байгаа шүү дээ. Фангандыг тоохгүй байгаа шүү дээ. Одоо бүрстөө. Энэ үед бол энэ хоёр бас ирвал байсан. Энэ хоёр баг бол. Яа, ихтэйстэй үнэхээр. За 7 дугаар ямар зодоо орсныг өнөр харцгаая. За энэ бол Альберт Шекелрэл Чарльз Баркли. За энэ бас энэ бол онсон бол Баркли дуусаа. Яа, энэ Шекелийн урдгаар орсон бол яа. Гэтэ Чарльз бол эвгүй нөхөр шүү. Тэ Чарльз Эвгүй өссөн шүү дээ. Эвгүй ч амар. Зөвхөн Шекелийн дийн саяны одоо хараараа. Энэ уртлын жаб цохилж ирдэг шүү дээ. Урд гарын цохилт. Би ч бас UFC-г үздэг болохоор. За энэ үед бол яг Баркли бол одоо эд үеэр өнгөрж явсан үе. Бөмбөг шууд шиддэг. За энэ талаас харагдахгүй. Нөгөө талаас одоо харагдана. Яа, энэ орсон бол яа. Бас л Томино чиг нь болоо шүү те. Шууд дуусах юм шүү. За 6 дугаар байна. Жишээ нь хондгүй юм За шүү. Харин ондгүй байхгүй энэ бийг нэ. Баясаа бишээ заяа Оруулах гэдэг. Одоо оноод эхлэх. одоо хондгийг чи хараа. Хамгийн гоё хондг чи энэ дээ. Коре Магетти, Кенни Мартин. Ирүүдц. За одоо тэр ирүүдсэнд удаашсан сүнжлаач байдаггүй. Яг дороос нь ирүүдж байгаа гоё. Босч ирэнгүүт. Ой гэдэг. Муухай. Яг би хондгийг яриад. Юу сүвчээд хүмүүс асуучаад байгаа юм. Коре Магетти гэж бас их сахилгын хөрөөсөн шүү дээ. Энэ Канада огш юм чи. Тийм баг тэр нэрээ. Канадын ганц гэл. За шилдэг 500 дон 5 дугаар өрөнд. За энд одоо тайлбарлаж уурлаж байгаа. Холдоо очие би юм харамаар байна гэдэг. Тэд нь юу болж байгаа гэсэн чинь Tracy McGrady, Bobby Jackson хоёр. Аа тэгээ энэ ч бас Өөдөөс бөмбөг шидсэн. энэ ч юу шүү. За баажил ярина да Макредэ а. Тэгээ сүүлд энэ нэг огт очиж байгаа шүү дээ. Houston Rockets-тай. Тэгээд удаан хугацааны нөө бие биенээ үзээ тэр зүгээр болсон байхгүй. Энийг яг бид яагаад жоох дээр уралцсан гэхээр Tracy McGrady-г юм гэдгийг мэдэхгүй шүү дээ бид нар. Тий. Их ховор бичлэг л дээ нөөрөө. Хүмүүс нэг мэдээд байдаггүй. Энэ чи бөмбөг гэдэг бол. Тэгээ Сакраменто бол өөрөөсөө бол тийм эсрэг үеийн оноод хөгжиг бол нилээн болдог. Бас онохгүй нь. Онох боломж олдог. Энэ шүүгч бол их баатарлаг шүүгч. Шууд дундуур нороо тэрж унгаагаад хоёр тоглогчийг бас. Креди өөрөө энэ дээр их бүдүүлэг бол гаргасан юм тий. Яг энэс өмнөөс нилээн болж исэн гэж байгаа юм л да. Тий. Сакраменто ерөөсөө Tracy McGrady тоглолтын дуршил зодцсон гэсэн баг. Тэгээ сүүлдээ тэсвэр алдаа. Юунд угаасаа айгу тийм тоглож Тийм л баг байсан шүү дээ Сакраменто ч. Гэхдээ тэгээ өөрөө тэг үнэхээр дийлдэхгүй. Тийм Макреди бас Хин зогсоож чадахгүй. Коби Брайант юу За гэсэн. дөрөвдүгээр за энэ бол ихний садорноор мэдээж мэдж байгаа юм болдог. За энэ ч одоо Carmelo Anthony их муухай зан гаргана да. Тас. Пат. За Carmelo Anthony хойшлж байгаа. За авч ийн. За одоо хүмүүс боллоо гэж бодсон. Энэ яг одоо юу бол тэгээ доош ухаалд ундаг шүү дээ тухайн үед бас. пит пад гэдэг бүр амар дуурдаг шүү дээ. Амар дуу. Энд чинь тэгээд ерөөсөө Мелогийн гол ухаардаг юм энэ шүү дээ тий. Тэр гол карьерийг харуулсан юм чинь бас энэ шүү дээ. Би өстө харамсаж байна. Бөө юм болсон. Хоёр бол өстө нөгөө цэвэр цохилтуудын нэг энэ дээ. Өстө ухаалтал зогсон доо. Хим нэг нөгөөх нь Jeffries тий. Энэ том гаруу цохол эвгүүлтэй уусаа. Jeffries тэрх үед яа харахгүй. Jeffries энэ ухаалтдаг. 2006 оны зодомхад 7 хоног ч лөө. Тэр үед бөө юм болчихсон юм да. Тэгээд одоо энэ чинь хамгийн олон шидэглийг өгсөн бэлгийн тоглолтоос ч юм аа. 15 тоглолт юу лээ? Амар юм болж байсан шүү дээ. Тэгээ өөрөө дараа нь энэ багт ирсэн. Ийм Jeffries. Үзэлж байна. За ингэ шилдэг 3 руу 2 уу? За 3. За энэ бол өстой жиг классик rival, классик зодон. Larry Bird, Dr. J хоёрыг эхэлдэг. Саяны алдаа дээр шүүгч үлээгүй нэг юм болцдог. За энээс үүдээ цаана одоо нэг юм болж байгаа. Бид нар тэрийг одоо харж амжихгүй удаашуулсан биш тэр харна. Хамгийн эвгүй юм юу гэхээр Larry Bird-ийг 2 сэгссэн тоглогч хавчиж яагаад. Тэгээд нүүрлүүн Dr. J. Цохин доо. Энэ дэр бол Dr. J-ийн цохилт бол өстой жиг бокс шиг гусан да. Удахгүй бүгд арнаа нэг. Тэгээд тэрж байгаа Charles Barkley хойноос нь Larry Bird-ийг тэрврээд. За одоо удаашсан битлэрийг гардаг.
За энэ дахиад үргэлжлэн зодоо. Энэ бол бүр нилээ юм болж ирсэн үе. Энэ үеийн би бол угсаа ийм илбэг байдаг байлаа да. Дахиад мөн ханаас. Тэгээ тийм олон ч тоглолт болохоор шийдэгдүүж байсан юм шиг байгаа юм. Тухайн үед тоглолтоос нөгөөл бараг. За энэ одоо ингээд тэрж явж байгаа гот нь Бүр нэг нь барьж байгаа даа. Гурав зөгч байгаа дээр. Доктор Ж бас цохилт байгаад удаашуулсан мэтлэр бид нар харж байгаа шүү дээ. Бас боксинг шинээр биш үү. Гэхдээ бас энэ бол жоо эвгүй зодоонууд юм. За хоёрдугаар өрнөр бол өстө Жикер Вал, Lakers, Sacramento Kings ирвэл Rick Fox, Doug Christie хоёроос бүх юм эхлэн цохин ирүүднэ. Яа. Энд гоё зодоостой. Одоо цэвэрхэн зүр. За гэхдээ энэ бол шууд хоёлоо хөөгдөн. Хамгийн гол нь энэ зодоо нэгээрээ дуусаагүй. Жинхэнэ хор шартай хоёр шүү дээ. Rick Fox ч бас Канад тийм. Канад. Том шанатай, том өрөөтэй бас. Энэ нэг эсрэг нэг үзвэл би Doug Christie-г сонгоно. За ингээд талбайгаас одоо хөөгдөөд За тэгээд коридорто дахиад үзнэ. Тийм билүү. тий. Одоо энэ коридорто бөөнөр. Одоо Шакил өрөөний тоглолт бэртлийн удмаас тоглоогүй шүү дээ. Ингийн өвцтэй байж байгаа. Шак ирж зохицуулна. Девац дунд нь орж ирнэ. Тэгээ Шакта хэм үзэх юм бэ гэсэн. Өө хамаагүй Девац шууд үзэж Шакта бол. Девац үзэн л дээ ч нөө сервис ирсэн юм чинь тий. Сербүүд бол ясна жинхэнэ гудамжийн зодож шүү дээ. Гудамжийн зодооч даймаа эсэн бусан юмтай. За энийг ингээ хоёр дуус. Тэгээд дараа сэлгэрийнх байхгүй. Бүгдээ тийш явсан. Сакраменто гэсэн бүгд тийш явсан. Энд чи хэдэн он бэ? 2000? 2000. Яг 2000-аас 2004 он Турков Лүмөркөс гэхэр чинь 2000-аас хойш 3 он бол. 3 он болчих юм шүү тий. За тэгээ мэдээж бүгцаг үеийн хамгийн айхтар зодон бол мэдээж юм шүү дээ. За тий энэ ч бол Энэ бол энэс болж юу боллоо та нар мэдж байгаа. энэ бол NBA-гийн түгэнд хамгийн хар өдөр тий. Энээс хар өдрийг байна. Индиана Пейсерс энэ жил авраг авах байсан том боломж алдсан шүү дээ. Зүгээр тэрийг энээс болоод Режим Миллер сагсан мөнгө орхисон байгаа бас. тий. Энэ хамгийн муухай. Гой баг байсан шүү. Энэ жил Индиана чинь нэг төвжсэн мэт. Жамал Тизли харагдсан. Фред Джонс. Үсээ тэргүүлжсэн шүү дээ хожлоороо. Стивен Джексон. За Стивен Джексон бүр өрчөж байгаа байхгүй наа. Ганг занга харуулж. Энэ тоглолт бол Детройт хожимд тодорхой тоглолт. Одоо тэр Артест рүү. Индиана хожимд Угаас Индиана хожиж байгаа. Энэс болоод тэгээд Индиана Пейсерсийн тоглогчдыг хэд хэдэн тоглолт байдаг вэ? 50 40 50. За одоо гүн шүү дээ манай учаа. Одоо үзэгчд орж ирсэн хамгийн том асуудал байна. Одоо үзэгчд орж ирж шүү. Хамгийн том асуудал бол үзэгч ундаа шийдсэн. Артес үзэгчд рүү очсон. Араас нь Стивен Джексон очно. Энэ том юмнууд үзэгч рүү очвол алан шүү дээ ч одоо. За үзэгчтэй зогсож байгаа хэлж Тий байгаа. одоо ерөөс Одоо Джексон уу тэр? Джексон. Стивен Джексон. Стефен Джексон. За тэгээд энэс болоод дараа нь Стефен Джексон гэдэг хүн, Рон Артест, Режи Миллер та нар боддоо. Энэ жил Индиана авраг авахгүй гэж ярилцчихсан ерөөсө. Одоогийн Cleveland Golden State гэдэг шиг Jermaine O'Neal. Жермен өндөрлсөн. Тэр гоё тоглогч нар бүгдийнх нь хувийн карьерийнх нь ерөөсөө юм те дууссан шүү дээ. Ер нь үнэндээ дууссан. Режи Миллерийн ганц амьдралдаа мөрөөжсэн авраг авна гэсэн бүгд жоо гэсэн цорын ганц үйлдэл нь хамгийн том юутай үйлдэл. Одоо энэс улбаас хамгийн үгүй юм одоо энэ чинь талбай гадуур дахиад зодтолно. Болоогүй дуусаагүй юм чинь. Жермен өнөл энэ ч нэг фэнийг бүр хугаалтж унтлаа. Гоолцоо. Тэр бол үнэхээр NBA-гийн зүгээс ихтэй энэ үнэхээр арай л амар шийдэл өгсөн гэж би боддог юм гэхээр. Тэр бол хоёр тоглогчдын хоорондох биш. Тоглогч үзэгчдийн хооронд гэдэг утгаараа энэ бол ерөөсө түүхэн дээрээс хараа бичигдсэн зүйл. Тэгээд түрүү хэлсэн ямар хот тоглож байгаа вэ? Найдаж. Нөгөө Детройт үзэгчд Детройтын үзэгч. Бас энэ үзэгчтэй сонсон шинээр магадгүй шүү те. Ус шидсэн хараа. шийдсэн тийм. Тэгээд Детройт үзэгчд юу лээ? Хамгийн Нажиг нь ажилтж шүү те. Дундаа ингэ. тийм. Тэгэл За дахиад үргэлжлээ. Болоогүй. За нэг юм болсон юм да. За өнөөдөр хэлж 2 цаг явж юу бол. Энэ дээр би нэг зодоо Томино жуухан алддаг. Бараг явангаа алдсан шүү дээ. тэр нараа тэр уссаад байгаа. Тэр бол бас юу гэлтэй. Ваш Бараг хөнгө алдсан. тий хөнгө алдсан чинь. Яг гүүгээд ороод ирт нөөдөс нь Вашингтон бол хэм хэлээ тэр чинь. Цогт тоглож чинь. Тэгээд энэс чинь болоод Детройт чинь энэ жил яалаа. Энэ жураг авраг авдаг нарай биш үстэй өмнө үү? Мөн шүү дээ. Детройт авраг авдаг. Рашид Волосыг аваад авраг авдаг жил. Тийм шүү дээ. 2004 он. Индианагийн яг хамгийн гол яг юугаа тэргүүлжсэн шүү дээ энэ бэ те. Хожлогоо тоогоор хэлбэлжсэн яг ярьжсэн үе нунагаад өөрөөсөө арга авчихсан. Тэр Режи Миллер зодог талхаар шийцэн гэж саяхан нэг бомтод кинондор ярьсан шүү дээ. За. Сонирхолтой байсан байх гэдэг итгэж бид төлөвлөгөөгөөр 1 цаг ярих хэрэгтэй байсан ч одоо юу вэ? Баг 2 цаг болчиход. 2 цаг болчихлоо. Бид нар гол нь ярих юм их байлаа л да тэгээд. Одоо плей-офф төгөөд бүр их болчихсон. Харин Бид дахиад дараа 7 хоногт уулзаа дахиад плей-оффын талаар ярилцах болно. За тэр үед бүр илүү олон зүйл тодорхой болсон байх гэж бодож байна. Хамтран ажилласан хорон бүтээлчд баярлалаа. B brand GP батарейгийн хамт олондоо баярлалаа. Эх 7 хоногийн зэгтээ ирг уулзлаа. Баяртай. Сайхан амарцгаагаар. нэг зүйл гэлсэлчи төгсгөлт нь манай бажи хөгжмийн хүн учраас манай хөгжмийн мэксүүдийг сонгож байгаа.
Энэ удаа Бажигийн сонгосон миксер юуныхан Basketball Forever гэдэг айхтар хуудас байгаа шүү дээ. Пэйж миксер тасархаа байдаг ш. Цоо шин миксер гаргасан байна. Энэ үлрэлийн бүр шилдэгүүдийг бүгдийг үүсгэн байна. Заавал үзэх ёстой микс шүү. Тэгээ Бажи маань дараа нь өөрийнхөө дунд дээр микс хийх байлгүй дээ, тийм ээ. За би тэгж байгаа нэг гоё дуу олно. За баярлалаа. Kendrick have a dream. All my life I want money and power, respect my mind, know to die from that shout. I pray my dick get big as the Eiffel Tower, so I can fuck the world for 72 hours. Goddamn, I'm feeling baby. Damn, I'm feeling making my mind. I really don't know how to define it. Never play this shit. Stop it. Zoom, zoom, my face. Poppin' pills in the lobby. I really don't fucking make it. Shooters go up and shooters. Jesus Christ, I feel like a reason. Just a bucket in front of me. Extra way churches tripping. All you pussies that losers. All my niggas is really screaming. All my life I want money and power. Respect my mind. I let my dick get big. So I can fuck the world for 72 hours. Damn, I got bitches. Wifey, girlfriend, and mistresses. All my life I want money and power. Respect my mind, no die for less, y'all. I got 25 lighter on my dresser. Yes, sir, put fire to that ass, body cast on the stretcher. And her body got that ass that a ruler couldn't measure. And it make me come fast, but I never get embarrassed. And I recognize you have what I've been wanting since that record that Adina Howard had. Pop it fast to impress her. She rolling, I'm holding my scrotum imposing. This voice here is golden, so fuck y'all, I goes in. And all my life I want money and power. Respect my mind or die from less, y'all. I pray my dick get big as the Eiffel Tower, so I can fuck the world for 72 hours. Goddamn, I got bitches. Damn, I got bitches. Damn, I got bitches. Wifey, girlfriend, and mistress. All my life I want money and power. Respect my mind, no nigga, it goes. Again, throws it down. Rolling in and he throws it down. Jimmy G. Bucket. What a highlight. Oh, stop it. He threw it down. T-Ross taking one right back to everything for pussy to my fucking she pussy poppin' like an options like an auto boy. See your MPTO, I win the ball at Jordan. See your MPTO, my city mama in the street. All my life I want money and power. Respect my mind or die from that shout. I pray my dick get big as the Eiffel Tower, so I can fuck the world for 72 hours. Damn, I got bitches. Damn, I got bitches. Damn, I got bitches. Wifey, girlfriend, and mistress. All my life I want money and power. Respect my mind or die from less shot. Зөвхөн биегийн залуус хэрэглээний эрэхтэй 5,000 төгрөгийн картаар дансаад зэрэглээд 11 хоногийн турш сүлжээндээ хязгааргүй ярьж Facebook ашиглаж 1101 болон 4G LTE сүлжээнд ашиглах 5,000 мегабайт датаг бэлгэнд аваарай. Би брэнд. Two teams who have battled through 6 games